Эрхэм хүндэтгэгчд та бүдийнхээ энэ өдрийн дүмэн амар амгалан айлтхыг гүндүүгийн ярэ нэвтрүүлгийнхээ шинхэн дугаарыг та бүхэндээ өргөн барьж байна. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн хамт Увс аймгийн Харгас сумын харьяат Монголын биеийн тамир спортын салбараас төрөн гарсан анхны хөдөлмөрийн баатар Оросын холбооны улс болон Монгол улсын гавья тамирчин бүхэн жүлөө тварилдааны олимпийн мөнгөн медальт дэлхийн авраг шалгуулах тэмцээний алт хошой мөнгөн медальт сам бүхийн дэлхийн авраг сонгомл барилдааны Аз ТВ-ийн авраг 100 жилийн дэлхийн бүхийн од 20 дугаар зууны Манлай Монгол бүх боловсрол судлалын шинжлэх ухааны доктор даяар дуурсагдах далай даян олныг баясуулагч Түмнээс Төгөлдөр баяр наадмын Манлай улс даяар гайхамшигт дайчин дархан авраг хорлогийн баян мөнх морилон заатаад байна. За авраг дарган давтаа сайхан зусаж байна уу? Сайхан та бүхэн сайхан зусаж байна. Сайхан зусаж байна. За авраг тэгээд Бүй амархан сүрэг мэд. Сайхаас. Сая одоо тэгээд олон жил Монгол бүхийн дэвжээндээ одоо боривгүй мэт босоо явсан буурал авраг маань ингээ 100 жилийн одоо түүхтийн их том баяр наадмын дугаарт маань хүрэлцэн ирсэнд их баяртай байна. Тэгээд аврагыгаа одоо Монгол бүхийн дэвжээнд одоо өнгөрүүлсэн он цагийн дуртатгал дэлхийн дивжинт лонсолгож явсан гайхамшигт үеийнхэн сайхан дурсамжуудаас одоо хуваалцах байхаа гэж бодоод одоо яриагаа одоо таны хүүхэд ахвынаас уугуул нутаг Увс аймгийн Харгас сум 10 баядын хошууны нутгийн үүх түүхээс одоо хуваалцъя юу гэж бодож байна. За болгүй яах. За одоо таны уугуул нутаг Увс аймгийн Харгас сумын үүдэг ер нь байгаль цагуурын хувьд ямархуу орчин нөхцөлтэй газар байдаг юм. Таны одоо өвөгдөд тэр 10 баядын хошууныхан гэдэг одоо баяд ухсааны улсууд бол тэр хуучин зүүн гарын хаант улсын одоо тэнгэр уулын орчим Илийн голын сав газраас нааш нутаглан нөөж ирсэн улсууд гэж ярьдаг уу? Тэ. Алтайг хамгийн сүүлд Алтайг даваад бодон чирийн хавцлаа өгсөөд ингээд Ахира хангийн хоёр уулын дунд л одоо хэрэг сувснорын ойлгоо байна дээ. Ингээд сууйшсан. 1570-аад үеэс. Тэрнээс түрүүн бас одоо нарийн нарийн сублагдааг байгаа тийм түүх байгаа л да. Тий. За Увс аймгийн Харгас сум гэдэг бол уултай, хэн уултай, говь талтай, эстэй, нуурта, голта, оймодогтой. Ингээд жилийн дөрвөн үлрэл одоо маш сайхан ээлжилэн одоо тохиож өгдөг тийм сайхан нутг. Уулын одоо хэрээр хадгуу жалгаруу чинь нисчихчихэд л одоо хонь мал хариулж явах чинь тийм амьдралтай явж байгаад хонь мал төлөхөлд нуурын гавад хэрэгс нуурын гавад очих бол таан шавгийн сайхан өнөр хангалаад говийн шинжийг харагдуулаад миний багд бол бөхөнгөрөөс тоос хусгаа давхиж хатчих идэг байсан. Тэгээд шилдээр нүгөөд ирнэ гэж ярина баян хөдгийн хэрэг. Шонгодны шилгээд газрууд байгаа энэ дээр одоо хангаа уулын завсар, оймодны одоо завсар их сайхан нутг. Зуны сагтэрт ногоон гэвс 12 баяч гэсэн шиг бүтэн ногоо юм байна. Одоо удаасаа уугаад бас хар модтой уулын сайхан одоо ой залгана. Дахиад тал залгана. Тэгээ зүүн говийн нутгаар одоо элс манхантай таарлаа да. За ингээд ирнэ. Одоо Монгол нутгад байдаг сайхан байгалийн үзэсгэлэнгийг амсч байдаг тийм ард түмэн тэнд байд юм. Та бол одоо нэг нэвтрүүлгээр ярьсан байсан тийм ээ. Ээжийнхээ 40 гарсан наснаас аавынхаа 50 гарсан наснаас төрж 10 настай байхдаа Аваса өнчирч хоцорсон гэд. Тэгээ яг хуу энэ таны энэ яриаг сонссон чинь
надтай бас их адилхан л юм билэ. Би аавынхаа тэр вакцины наснд, ээжийнхаа тэр вакцины наснд төрсэн. Мөн 10 настай байхдаа аавыгаа одоо алдчихсан. Тэгээд ингээд үзэхээр яг уу та өтөрийн амьдарч байсан нийгэм цаг үе өөр болохоор үзэд туулсан зовлон жаргал нь арай өөр баг. А тийм л. Гэтэл та бол их хатуу амьдралаас гарч ирсэн гэж ярьдаг баг. Чи бол жоохон их танкил байсан уу юу? За гайгүй дээ. Гайгүй юу. За би бол 5 хүүхдтэй айлын утхан хүү. Аавын 56, ээжийн 37-ны жил дээр гарсан. Одоо тэр айлын бурхан шиг одоо тахиулдаг их хүүхд байх ёстой. Итл манаа нутгтөөгд манаа гихт бол тийм амьдрал байдгүй. Бустай адил одоо тэд мал хэрэгтэй, мал зэхуу ихдээ ингээд амьдч байд. Өдөрөө монголчуудын хэлдэгээр хайрын дотор хална галдна гэж одоо ихий сурхав ихий сур гэдэг тийм одоо сургаадаар өсгсөн. Над хайртай байсан их байсан. Гэхдээ бол тэр багдын бэрхшээлийг даван туулах ажил хөдлөлийн бэрхшээлийг даван туулах тул тийм нэг үучлт байхгүй. Тэгээ би бол энэ багда 6 настайгаас өхөөрлөж хурдан мөрөнгөсөн. 6 настайгаас хойш тохиолдсон амьдралын байдлуудыг одоо гадарлаад байгаа. Тэгээд би энэ тэгэл байгальд л өссөн юм даа. Тэгээд надад тусгаалаад 10 нас хүртэл Мөнхийн дээлгээд ойд өгсөн миний тусгай дээл готл байдаггүй. Би ах хэчнэрийнхаа одоо багдсан хувцуудыг өмсөөд ингээд явж байсан. Надад одоо баг болчихэр байх ч одоо хөндөчхөн нэмэг хөхтэй алим нэмтлээ замц байхгүй. Дээл готлч байхгүй ингээд яг жижигхэн сурын шавхуртаа ургасан шилгүүртээ ийм л хүн байдаг. За мал харай хажууд явж явж шөнө мада хурга одоо гөгнж дуусаад гэртээ орохт. Араа л учиргу өмт нь өдөржинг үйдэг болохоор хуруураанд чи орон хуйсад хэмдэж сөхүүлэн одоо нэцхэн би яриад дуулдаг. Бор орлаа гэдэг одоо ямар нэг юмнуур орж шоодог нөмөрт ордог юм над байхгүй гүйтэн боллоо гэдэг тэрнээс юмны нөмөр суух тийм байхгүй туулал өнгөрдөг нэцхэн. Шөнө орж яд унтахтаа одоо над бол орд эвсхийг хөнжилгууд дэргээд ингээд тусгай юм байхгүй. Тэгээд адуу наадахын даар хэвтдэг. Тэгээд ээж хөөгтүүд ах хэчнээ нэг багдсан. Тийм дээлээс нэг хүч хайдаг баг. Тэгээд бие сужлаг тогтаадаг тийч чигээр нүцгэн хэвчээд. Манай гэр хүмүүс чи хазгаа өвөлтэй газар шиг хазгаа гэрэм байр. Тэгээд би авдрын уртталт хэвтээ тэгээд өглөө усахаар баруун хаяанаас нь босч ирдэг. Тэгээд шууд гараад хоньо холгож саахдаг өстө. Бараа хоёроос босоод үйдэрэ гараад тэгэл гадаа бүлгийн уснаас нүрээр толгоо нэг угаал тэгэл хоний холбож агт нь хоний маяг тэгэл ээж хоноо заагаад хоноо гаргаад хурган гаргасны дараа одоо эрт орныг таарууг нэг аяг тэгэл аарууг өсөж өрөмжөөхи тийм бид нэ миний багд бол таны дараа байсан жилүүд учраас дугуурлуудаа их ховор тэгэл 5-р уурал гэж ирж ирсэн юм дээр үйд. Тэр нь ямар юм бэ? Тэр одоо энэ одоо утх дээр овьяс юм уу да? Аа. Тэгээд тэр их сай хамттай хуурдаг. Тэгээд сүүгээр зуураад наагны юуны тагны дайны дэм гамбрыг нь. Тэр бол одоо энэ дандаа тоглолтод байхгүй аа бас гэж. Тэгээд манайхд энэ агентд байсан байлгүй. Шаруудаатай сүйтэй шаруудаа хийдэг миний ээж. Тэгээд тийм хаалнаас жоохон зүдэл. Тэгэл хонь ургын ажлуу, дугуул өрийн ажлуу гарна. Тэгэл багын амьдралуу жинхэнэ байгаль их сайхан өчгөн явсан. Миний хөлөө бол өвднө гэж байхгүй. Орилдаг, зүхтаадаг ишиг тугдыг бол хаттай газар оруулаад аваад барьдаг. Ишиг тугдын хөлөвднөх бол миний хөлөвддүүл байсан байлгүй дээ над баригшиг утхад хөл нэвдэл өргөж байгаа байлгүй. Тийм одоо амдрил тавиас. Тэгэл энэ нүсхэн би яриад туулдаг юм. Тэгэл ингээ ийм л багын амдрилтай. Тэгэл удаа тэг удаа дахин би бол одоо санамсаргүйгээр их сайхан амдрилыг, бурлаг амдрилыг туулжээ. Тэг аав ээж, аав ээж гэсэн надыг их танкил болгоод
хөвсөнөр одоо ижигэд гэртэн тэгээ суулгах боломж манад байхгүй. Тэгээ манайх бол нэг 100 гаруй хонтойроо 30 төсөөд ямаата. Тэгээ мацлагны 6 тамиатай. Тэгээ хоёр сайдын хөхтэй тэгээ туул дөрөв гүн шидлний хэлснээр 10 өрөхгүй хөхтэй. Харин нэг үе уламжлал явж ирсэн бол 10 сая унааны морьтой. Тэдэн үеийн турсаа удаг элдэг бас 10 морины унааны морь салаагууд шүү гэж. Тэрэг ийм л одоо бол хөрөнгө урлаг амьдралтай. Күнээс юм гоогад байдгүй. Хүнд юм өгөөд байдгүй нэг тийм л амьдралтай айл байсан. За ингээд бага болчихноос маань ийм их гоё та. Өнгөрлөө. Тэр 10 настай байхад би Таап маань урхны оронд явсан. Тэ. Тавнастай хангалт нэгдлээс дурцун гэдэг адвчнаас сургал өөрөө сургаж яваад умаад хоршоны мал төвд хүм байсан. Тэгээ тэр нэг хоёр морины нуруу мууц нэг моринд жоохон майх ачаад анд явсан хүн. Тэгэл удаа таар төгсчихсэн. Анд яваад эргэж ирээгүй. Эргэж ирээгүй. Тэгээд утгын айлд хомсон тэгээ. Тэгээд нэр бол тэр бороомороон хөлнөцгөн гацэл зөрх зөксөн юм цус харвсан юм дивлэн болсон. Дэвид бага олч хэрвэсэн тэгээ яах. Ингээл одоо хүнд амьдрал орж ирсэн дээ. Миний том ихч бол Цэвэн гэдэг хүнтэй гэр бүл болсон. Тэр хэлсэн ба дэвлтийн уул гэдэгт мод хийдэг. Би одоо нэгдэл мал өгөөд ерэн дээр шууд модны ажил дээр хүрсэн. Модны ажил хийх над нэг шүх. На 2 метр тийм сурал хэрэгтэй. Тэгээд шийсэн зүнд өг гэж манай нэг дархан хүн байсан. Тэрээс ээж нэг хөөрхөн шүх авч өглөө. Тэгээд тэр юутайгаа тэгээд жоохон 2 метр 2 алдчих суртаа тэгээд Тэр мод цэвэрлэх ажилд очив. Нэг модны хой цэвэрлээд бүгдийг дуусгахдаа 2 цаг 40 минут. Тэгээд дамагтай тийм ажлууд хийдэг байл. Барилга дараажилжээлээ, чулууг үпэлжээлээ, завууд нь тосцохлоо. Зууны сахтуус тэр модны ажил зогсдгий. Ягаад гэвэл нийлх ногоо модыг унагдаг. Тэгээд нэг сар гаруй зогс, тэр хоорондоо тэр барилга ажлууд хий. Би одоо тэр ажил байна гэвэл ороод явчихын нэр мөнгө төгрөгийсаа суухгүй маргааш гэж юм байхгүй дэ чи ажилд орол гэв заагаад шууд ордог. Тэгээд анхда модны хой цэвэрсэн нэг салин бууда. Тэгсэн чинь 48 төгрөг над одоо цалин бичигдсэн байна. Тэгэд яах вэ гэх юм. Тэр үс чинь одоо 4 сайхан дараасан шинэ аравт хоёртын дэвсгэр гэж байсан. 4 хоёртын дэвсгэр 48 төгрөг нэ цалин аваад ээждээ ирж яваад ээж ба сүмөр рүү явангуут хөх автсан дайлан бүү. Авчирээд ихтэй хоёул эсгээл. Сургуулийн дээл ойж өглөө. Кацта хөх дайлан бүн дээл дэрэгтэй. Эмтэн кацта ногоон дээлтэй л байсан дээ. Тэгээ хөхтэй альмын над дээл ояад, малгаа ояад, цүнх ояад одоо. Тэгээ нэг ямааны альсаар нэг гутал одоо бэлтгэж өгсөн. Тэгээд биерийн төрийн бол ахчихийнхэн багдсан хажуу гисгсэн гутал мэссэн бас нэг тиймэрхүү хүн байсан. Тэгэл данхудаа тауныг хангалтсан сайхан дайлын мэндэл юмслээ тэ. Шиндэл өмсч үзэж байгаа. Шиндэл анхуд өмсч ер нь надад зориулж дээл хийж байгаа тийм. Сургуульд орох гэж тэгж ш. Тэгэхээр одоо тэр хүүхэд баг үеийн нэлээ хүнд бүрэх ажил хийж хатуу хөтөө амьдрал туулсных бас ирээдүйн их дэлхийн хэмжээний Монгол төрийнхөө наадамд арав төрүүлэх хэмжээний энэ том авраг болоход таны тэр хүүхэд баг насны амьдрал их нөлөөлсөн байх уу? Одоо ингээд бодохдоо зэрэг намайг одоо энэ дэлхийд барилдуулж Монголд барилдуулахын төлөө тэр зориуд хийжсэн юм шиг тийм тохиолдол байлаа л да. Тэр их тэр их хэн ч мэдж байгаагүй амьдрал ихэд юм хийжсэн. Тэгээс одоо би шүү дээ таарах хөргийг мэддэг үе ядрахыг мэддэг үе. Энэ ажил байвал юу ч байсан гэх юм.
Тийм л хүн болж хүмүүч. Тэсвэр хатууж л та. Бэрхшээлийг давч чаддаг. Энэ сэтгэлийн төвчээртэй. Одоо бодох нь маш том сүйр тавьж өгсөн юм байна. Биеийн хүчний хөдөлмөрийг чийргэж байна. Ажил хийхээ ч ухаан суув. Өөр хөлөө чөлөөг өвж байгаа завуудны тосооч цогцсон шал өөрөөч. Завуудны тосооч хагаад барилга төрөөд их шал өөрөөч. Тэр л бол ажил ажлын эрхшээлийг дагаж ухаан орно. Күнтэй хатцсуу загнах хүн байна тэнд чинь. Өөрийн бодлыг зодохч хүн байдаг тэр үуч юм бол миний үуч юм бол одоо бол энэ хөөгтүүд чинь одоо хүн үгэлж болдгоо юм шээ. Миний үуч юм бол одоо болохгүй юм хийж явал одоо ямар танихгүй хүн надад чинь сураар ороолох шиг ад яваад өгнө. Тэгээ манай ээж бол ах тэр хүн л да энэ их шудраг үнэн ч тийм. Цас аваад ихдээ би цасыг том цас үүсчих гээд сураар орохдоо чинь хагарын унчих нь шүү дээ. Аа зөв. Тэгэхээр дахиад кэр цасыг томоор аваад томоор л өрөө явчих юм бодоод. Тэгээ ваахан цас хаглаа ашихгүй дээ тэнд. Тэгснэг хони ариулж яваад харчих. Тэгээд энэ хилгааргүй юм гэж байдгүй юм. Бүхэн хэмжээтэй байд юм чи яас их цас хагалж байдгүй юм. Загнаа зодох гээд. Тэгээд би тэр үед бол тэр энэ цас хайлаад усуул урчдаг ямар хамаа байдгийн үү гэж бодож байсан. Тэгээд ээж бол тиймтэй. Тэгэл бүлэг усхий чинь тэгэл гол одоо их дээлдэг хөндөлтөгдөг. Цагаайдаа тусааж болдог усуус яаж болдог. Ингээд бүлгийн дээлдэлтэй шээж байж болохгүйгээд ингээд бүх юм чинь хүмүүжүүл. Байгальтай нь болоод хүмүүжүүлчихсэн тийм сайхан хүмүүжүүл. Тэгээд одоо тэр бол барилдааны одоо үйл явц дүгдэл мэдгэжээ. Аа. Овс аймгийн тэр баруун хязгаар төсөд торонсон Баянмөх гэдэг хүү ер нь бүхийн зам руу яаж анх орж ив тийм ээ. Таныг одоо яг ингээд бүх болоо чи гэдэг ингээд хөтлөөд бүхэн эрдэм заагаад ингэсэн багш ер нь би юу? Та өөрөө ингэж явсаар байгаа л амьдралын ирэхээр нэг мэдхэд бүх рүү гүн гүнзгий орсон байв уу? Ер нь яаж анхны энэ бүх болох гараа эхэлж ив таны? Бидний үед чинь тийм дасгал үйлдэлхийн сургууль багш байдаг, дугуйлан байдаг, клуб байдаг юм байхгүй шүү дээ. Аа. Юм байх. Өөрөөл би бол 6 настай айл гэрийн хөөгтүүд, сахад гэрийн хөөгтүүдийн хооронд барилдаанд л очдог. Би бол баг байхдаа 6-7 байхдаа айлын гадаа хоёр эмэлтэй морил уяатай байл гүгөө хөрдөг. Энэ том хүн ирсэн байл хөөгт барилдаж магддаг уу гэдэг. Тэгэд нэг хоёр хүн ирээд 3 хүн болонгүй хоёр хөөгт байх юм тэг хоорондоо барилдуулд. Барилдуулад давхтаа зэрэг дан ааруул бичлэг энэ тийм бас эзгээ өрөмжөөхи тарг маргаар шагна. Урам шин тэр. Тэгэд ирсэн хөөгт байдаг нэг 2 дугаар миний нэг хүнээс онцгой юм бүр өмсөн хөөгтөөс залдгу. За. Нэг л оо чамд өнөө бол чиний хойд чамаас дагаад яваад. Хайж авчиж санаа мөр. Хамраас нь сусгаа очичихсан, үйлчихсэн л одоо үлжижсэн гэж ахуд надыг тэг зэлдэг байсан. Тэгээ салгаж авал энэ үгэд шарттай байж тий. Одоо шарттай гэдэг юм тэ нэг хайж л санаа амрдаг нэг тийм. Унж дуусч болохгүй гэсэн тийм бод. Ялагдлын хүлийн зөвшөөрдгөл юм тий. Тэр надад том бөх усны хойно миний амьдралд гарлаа шүү дээ. 1963 онд би начин болохгүй дургийн даваанд эрдэнэ очир даанаа амар хайсан байхгүй. Дараа жил нь та хайсан тийм. Тэгээд дараа нь тэр үнээс эхлээл тэр чинь юу байсан юм? Он 48-гийн ой болсон дараа. Аа за. Тэгээд би 90-аас тэр бүхмөх хам авахгүй эрдэнэ очир аа. Эрдэнэ цааш явах Кентэй аймгийн 40 жил явах юм гинэ. Тэгэхээр замын машин цуугаад Кентэй аймаг орж гээд эрдэнэ очир барилдах гээд Кентэйс зүрхтүүлдээд эрдэнэ очир мороо үй гойдо жоонат. Дахиад нааш яваад архустан сангийн аж ахуй гэсэн шүү дээ. Тэрэн дээр баяр болж байгаад ирж эрдэнэ очир дуунаад. Дахиад хотоороод ирсэн чинь энэ баг морин дойрлог гэдэг 128 бүх юм байд. Тэр барилдаан дааж эрдэнэ очир дүрж жоонаад. Дараа нь алтан бүлэгний нэг Монгол сулгасын найрамдаг дээд барилдаа бол гэж. Тэр энэ дооч эрдэнэ очир дуунаад. Ингээд яг 14 удаад
хойтон жилийн нэг саялгүй хойтон жилийн наадамда 6-агийн дав тумч утс явахгүй. Тэгээ улсын наадамдаар 15 дахь удаага хаяад би түүнээс хойш нэгч унаагүй тэгээд хайжээс. Тэгэхээр бол одоо би бол багш хүн шүү дээ. Би Монгол өхийн багш ба. Би энэ одоо ингээд нэг жагсаат ч юм уу нэг багшаа гээд багш хүн ирээд надад одоо энэ ингэж яньдээ задахдаг юм. Илүүс ингэж байдны юм, ийм их байд юм гэж хэлжсэн зааж ясан юм баг. Би заалд хөөхөттэй ч барилдсан, том хүнтэй ч барилдсан. Би барилдаанд ороод унаад хашраад за ингэж мэх байдаг юм байна, ингэж унадаг юм байна, ингэж хамгаадах юм байна. Өөрөө ингэ давхтаар ингэ давх юм байна. Гэт ингээд би нэг хэнээсээ дуусын нэг дуусын. Сайн бүх нэг хүндэ хоёр ундаг юм шиг. Тэр энэ дандаанад бодогч явд. Нэг л унчгүй тэгэл яаж хариулах вэ гэв юм. Яг ингээд одоо хойноос нь дагаад тэгээ бодаад яваад. Тэр одоо ингээд бодохтой зэрэг үндэсний өхөр бол багшаа гэх хүн баг баг. Би алга. Харин миний яг онцлог нь бол энэ голын сэглэгт барилдсан ч зааланд барилдсан ч би одоо нэг онцлог байдаг. Нэг барилдж байгаа хоёр өхийг хараад хувцас өмсдгөө өөрөө унчгаад. Тэгээ бүр үзүүлсэрэгээ хоёр өхт амт орж ирэхд би бол сайхан гутлаа алдаж ялла, өмдөө алдаж ялла, цуваа алдаж ялла, амины саа гэдэг малгаа алдаж ялла. Нөгөөх хувцас айчгаад бүх хараа суусаар байж хоёр өхт амт орохдоо нөгөө хувцсыг авдаг нь аваад усуд хувцас аваад унс мөхшөж яваад өгш. Тэгээ миний ганц өөр юм хэвчихээд тэнд. Тэгээ сүйдээ би хашраад нэг том цүнх холж явсан л. Тэгээ бүгдийг хийсгээд тэгээ хажууд тавьчихдаг. Тэгээд өөрөө хэлбэл тэр босоод хувцас өмсөхдөө зэрэгэд сайхан барилдаан бол дөнгөчхөг болдгоо. Одоо эрдэнэ очир бэйж юм яаж барилдгийг нүд салгаж чадахгүй. Нүд салгаж чадахгүй, бос чадахгүй. Хувцас авч чадахгүй. Тийм эс юм хөө. Тэр одоо над багш байна одоо тэр хэрэг гэдэг юм да. Тэгээ ерөөс одоо үнэхээр за чөлөөт барилдаа, самбо барилдаа энэ тэр бол багшс мэхтаж гэсэн юм зөндөө баг. Үндэсний өхтөл бол тийм байхгүй. Өөрөө л явж ийж. Дээсэл унаад усаал тэгэл тэр амдэр тэр ногоон зүлэг тадваад тэр ногоон хевсүүрэл бөх болгосон. Тэгээ одоо 1962 оны улсын их баярын наадамд одоо анхудаа та төрийн наадамдаа зодоглож үтсэн гэсэн баг. Тэр үед та 10 настай байсан, 18 настай байсан уу? Тийм. Одоо бүхний цолмол юм байсан уу тэр үед танд? Сүмэн за одоо Кэргэс өмнөд үе чинь 40 жил байгаар төвлөсөн ш. Аа за. Тэгээд Сүмэн заан цолто анх Улаанбаатар хэлийн барилдаанд ороод цолто юу гэсэн Сүмэн заан гэсэн чинь за тэр чинь нэг хэрэг болохгүй гоо. Энэ хүн дэгсэн дээр дүгдүрс асуус шиг болоод байгаа юм да. Амхан дүүхэн тэнхэр бол хүн дэгсэн. За зад өөх гэж бичүүлээд амьданд орж яманд гарч ясан. Өмсдөг. Өмсдөг амьданд орж яа. Өмсөөхгүй гээд өмсөөдөөгүй. Амьданд орж өмсдгийг мэдэн үдсэн. Өмсөөдөөгүй тэр өмсөөхгүй гэж суусаар нэг тахимчхаар би ойтсий. Тэгээд тэгээ зааланд үед анх би нэг сангаж хонод ажил хийдэг бас ойтнууд. Би сангаж хонод ажил хийжгээ ирээд 9 сарын сүүлд 10 сараас хийсэн те. Тэгээ 11 сар, 1 сар, 12 сар, 12 сар хүртэл нэг давдаг. Заалны барьдаан ч одоо нэг хөдөм нэг юм л суудлууд хоршаад барьдаг ч ингээд хагсаа дөрүүл, бүтэн дөрүүл 8 барьдаг. Ёстой янцтай сайхан уу тэр чинь тасна гэж байхгүй. Тэгэл 12 сар Чимэдэрж гэж аймгийн насны өмнө говь. Нэг хүн аманд очиж давлаа хөдөө нэг юм гэдэг. Аа за. Нэг давж үзлээ за одоо нэг давж үзлээ одоо яаж хоёр давна даа. Тэгэл дараа чихэнд яхуула нэг дараа унжилөө тэгээ давжлээ. Тэгж ягаад он гараагүй 12 сарын 28-ний сард би гүр бадам заа гэж ясс юм. Одоо энэ хөвсгөлийн хүн баг. Тийм, Эрдэнэ бол том билүү. Тийм, хөвсгөлийн хүн баг. Гүр бадам заа гэж сайхан жижиг кёрк борсоотой. Юу ч сайхан бөх байсан жижиг. Тэр хүн хоёр давлаа.
Аза. Тэгээ тэр яасан мөхтөр намайг далаа доктортон би дагж очиод хөлтэй тэр хөл рүүгээ доктортын. Аа. Гүрэв дуугаа. Тэгээ би тэгж очиод хөлтэй зуураад таатартай хамж яваад давсан. Хоёр давж үзлээ дээ. Аа. Бай шангал авч үзлээ 10 төгрөгөөр. Ерөөсөө тэгээд төрөө гэж миний нэг багын хургаар илж өссөн нөхөр багш надад амт байв. Аа. 10 цасныхаа 10 удаа аравтаар шагнуус аваад анцаар хоол нормаар өөрөөр төрөөтэйгээ хоол идэх юм болоод нөгөө чи олдож өгдөг надад. Аа. Тэгээд би бол заяа шигшдээ бол ганцаар шигшдэг сэлгүүр хажууд нэг гонзор ороод нэг ганц цөөн аванда гэж удаал. Тэг явж исэн чи нөгөө чи явж өгдөв үү? Хашгараа дуудаад өгсөн чи лөө. Оо, валидад дууссан уу яасан гэж би хоёр давчганаач 10 төгрөг авууч. Одоо сэлгүүр гонзод. Тэгт бол нэг мантуута цөөн 3 төгрөг байсан. Оо. Тэг хоёр тавга болон хоёр одоо санаас гардаг хоёр зөвөн аваад бүрөтэй хоёул идэл аястаа дээр ярих уу цаанаас 4 төгрөг үлдэж яагаад тэгээд одоо ийсе хоёулаад баярлал хоорондоо яриад баярлал чи яад таппай би шин унаа алдаж яваад л хөлөндөө нь буучихлаа тэгээд тэр хөл хамгаалахгүй доктор руу яв тэгээд би хөлийг аваад хайлаа тэгээд энэ юун ч энэ дээний хөдөвтө саад байгаа ш. Тэр нь ажилс нэг санал байсан. Тэрнээс уудсан. Нөгөө юугаан зааж өгөөд. Ингиж хайлаа. Ингиж хайлаагаа заагаа нөх рүүэд. Тэр хөө бас жоохон барилд нэв мота. Аа. Их биштэй. Аа. Бүтэ ажил их хамтгий. Багын найз тийм ээ. Баг хур гарилж өссөн. Аа. Сургуульд нэг нь л явахгүй л явахгүй. Хамт явахгүй. Салдгүй хоёр байсан. Салдгүй хоёр байсан. Хот тэрэ ч хамт тэгээ. Аа. Тэгээ төрийн наадамд одоо. За тэгэл нэг ингээ хоёр давдаг хүн болчихоо нэг даваад уннаа дараа нь бол хоёр давна энэ нэг голдуу даваад гэдэг болж. Нөгөөх цолтой хүн хаяад ирэхлээр негийн даваа аман дөхөн болчихдгий. Аа зөв. Тэгээ жоо хоошлуулаад аймгийн цолтой хүн тэгээ нэг даваад. Тэгэл оны гараа 63 оны гараа 62 оны гараа яг уу. Чангарлаа да. Аа. Гурвч давдаг боллоо зарим газар. Тэгэл усын наадмаараа явцсан. 62 онд би 3 даваад жижиг санжаата таарч. 4-ийн даваанд. 4-ийн даваанд. Тэгэл жижиг санжаад унс. Аа. Ягаад унсан хөхтэй жижиг санжааг үнэ 62-ын хавар хоршил нэг юм дээр таараад дөөгөрдөд хайсан чи тухайн мултэрсэн. Тэгэл эмдэх түргэж яваад их харамсаад яг чадхаа болоо. Тэгээ түүнээс таарахгүй байж байгаа наадмын дээр яг таарчдаг. Аа. Тэрүүнээс уулсан уу бас эргүүлж дөөгөрдөг байсан юм би. За. Илгүүснээс. Тэгээд дөөгөрч эргүүлээл хайхын даваан дээр би нэг тэр нэг гараа мултсан санаанд орсон шимшиг байгаа. Би энэ жоохон судлал хайшгаар тайвширталтай жижиг санж их барилдаж хүндтэй. Аа. Тэгсэн чи гарын авч давхраачаал тонгороо дөрөв хэсэг. Тэгээ жижиг сандд унчхаад энэ их харамс дөрөв давх байсан юм гээд 5-ын даваа гарч үзэх байсан юм гээд ээжтэй нэг барилдаа нэг сонсохгүй байсан юм гээд бодлоо чи 5-ын даваанаас тэр үед барилдаа орон дээр нэвтрүүлж их дараад байгаа. Тэгэхээр та дөрөв дээр унчхаар чинь тэгж чадчихсан. Би дөрөв дээр унчих чадхаа бочиж байгаа. Аа. Тэгээ хойтон жил нь дөрөв даваа 5-даар цоодлого авлаа шүү дээ. Би хоёр цоодлого авсан байт. Тэгээ цоодлого аваа 5-ын даваанд гарах гэж байхдаа би бодож ирсэн хамгийн дөрөв баридтэний тухайнээс бодохгүй байсан. Аа. Одоо бол хөдөө эх орон 51 араа дугаар ярьж байгаа да. Анхаараа, анхаараа манай микрофон төвцөнгөлтхөр байлд барьж байна. Хүчит өх юм баридтэний 5-ын даваа хитгэвэл болж байна. Тэгээ миний тухай ярина да. Ээжтэй да сонсох гэж байгаа. Ээж маань сонсож байгаа даа гэж бодоод. Ээжтэй сонсож байгаа гэдэг би тэгэл байж ирсэн чинь нэг зас үлгүүг өгдөртэй мэ. Багшийн сургуулийн баян мөхч юм байна уу? Мөн л гэлээ. Чи чи одоо ямар янз янз хөрөв.
тавын даваа ам аваад сүйд болжээ. Чин зөгсөд тав давхлаа над чим болох юм ажив. Мэдэж. Чи тэгээд энэ зөгсөд ганцаар. Өтө амгтүүл авдаг тэр газар очиж шээ тий. Гэхгүй юу би очиж яах. Асууд би очиж яах. Үйн чин даваа уувас яндуурын байн тэр усуд амж авахгүй чамаа хараач зарим авахгүй зарим авна тий яндуурын байдэн шээ. Оо мэдхгүй би нэг ч хүн танихгүй тэг. Тэнд амгтүүл авдаг газар хаана гэдэг мэдчихгүй. Аа. Ингээ зөгсчихсэн шээ. Тэр намайг надтар гарч шүү хийж байгаа юм. Тэн 6 номерийн номертэй юун дараа. Ханцун дээр. Ханцун дээр. Тэн 6 номертэй 6 номер дээр гарч шүү чигээд. Аа. Гүтэж 5-ын даваа 6 номер яасан дээр гарчих. Миний урд чи 5 хүн ам авсан байх. Тэ 6 хүн намайг авсан дээр би 6 дараа гарч байгаа. Тэгтэй зүгт хэм бай дам даваргүй тэр амаргүй. Тэгээд мөн котэд жаврыг болов уусэн л дээ. Аа. Тэгээд одоо ингээд цордлого байдаг, дэрэн борго байдаг, чөтгөмсөр бастан байдаг. Тэг ингээд одоо дээгүүр цартаг авчихчтай гэсэн юм. Тэр өгсөн чинь дахиад өгсөн. Зааш яг миний хэлдгийг хэлжээ. Би ингээд зодшууд өмсөө гараа зогсчихгүй. За. Тэгсэн чинь анхаараа, анхаараа гэдэг. Аа. Тэгсэн Монгол улсын хурцарцлан цод багшийн зүгийн залуу хөйм гавда гэсэн. Тэр цодго тэр үед баригддаг таних ч үгүй. Нас явцсан байсан баг тийм ээ. Нас явцсан 48 оны үзүүр үг гэдэг чинь гэдэг настай байсан байлаа. Бу яат үлээсгүй энэ чинь цод гэдэг юм дэж таас авчихдаг намайг ухт барилж үзээгүй. Би ята үн таслос нуу дандорч тагаал таарлуу ядан гэсэн юм боддог ч юм дандорч ундаг тагсан мэт би таслос огтар тэгэл гараад ирсэн за нөхөр минь ухаантайган барилдан да барьцагч болохгүй шүү дээ барьцаггүй чамаа өрөөсөн ташаа давчи дагаа тонгороод бад гэтлээ юм шүү дээ засуулч намайг зөв толгойр ихтл юм ярьж яа нэг үгтэй. Би юм би ч гэдэг тонгорлох юм жаашаа юм зүгээр. Яадаг вэ гэхээр одоо ийм настаа усан аяг хөө нөхөр байна. Дахиад начин болох гэж шүү дээ гэж яа нэг үгтэй. Энэ л одоо аявал начин болно гэдэг мэдлээ. Аа. Яг учраас мэдж байгаа л да тэгээд. Тэгээ гараа өвчсөн чинь нөгөө тал дэвж гэнэ. Оо өндөр цагаан. Маш сайхан биш тэг өндөр цагаан. Огт бараг яраагүй. Таата шин яат үгүй шүү. Бие баларлаа шүү. Тэр ингээд хэл тавьчихсан. Тэр зүхтэйгээ баригддгоо зүхтэйгээ нөө засуулын хөнгөнд ороод тэр яажгаад хөлийг авчихсан байна. Аа. Би нэг зүүн талын хөлийг өөр багаас авдаг. Тэр нэг өгрөв адам аяддаг шиг хөлн дээр буулаа. Тэгэл цаасгаста хамаад өгсөн. Нэг ч их яасангүй тэгсгэл өгсөн зүйл. Аа та баярсан чи. Тэр тахим өгсөн төг рүү чирсэн. Өстө нэг хамгийн хурдан гүйдхний хаалт өгсөн баг гэж бодлоо. Төгөөтэй тэр хийсэлдэг байсан би тэрийг нэг харах юмсан гэд одоо хаач бичгэж үлдээгүй л дээ. Аа их хурдан гүйсэн. Хар хурдаараа төг тойрсна мэдчихээ. Тэгээ 6-гийн даванд Эрдэнэ очир Арсланттай байрал л дээ. Эрдэнэ очир Арслан тэр үед одоо таныг бодвол арай хашир дуршлаг суудсан байсан бөх байсан. Тэгэлгүй надаас ч одоо 3 4 өн ахгүй юм. Аа. Би Эрдэнэ очир бол одоо тэр үед хамгийн хэцүү өх байсан. Бадамдын аварг мөнх квад омотор цаан гэж байсан, марамсаа цаан гэж байсан. Тэр үеийн одоо энэ сайн сайн мөхсүүд Эрдэнэ очир хайдаг. Жамсаас, Жожсүрэн. Мэжид дөрж арслан гээл. Тэг ерэн тэгэл мариданууд болсон Эрдэнэ очир төрөл. Аа. Тийм л байсан шээ. Бид нар бол Эрдэнэ очир цухангүй байндаа. Тэгээ та яаж унсыг? Их биштэй. Хавдөрүүлжин зулгаад шүүдэгдаагүй
Элэг усны бацтай байж ятал давуулаад даваалаанаас аваад шилжүүлдэл. Хөл рүү орхсанаад Есүс хөл нь харагдаад байдаг. Бари хөвчөд. Тэгээд шилжүүлдэл. Тэгээд дадлаан өнгөртлөө яваа. Ямар ч уурга байхгүй. Нисэлтэл үндэт гэсэн баг. Тэгэл тэрнээс хойш нөгөө нэг төрүүний ярддаг ваахан араас нь нэхэж явж. Аа тэгэл 29 дага хойтын жил наад хүртэл тагц. Аа. Нэг цай. Хойтын жилийн наадамд таа чинь 1964 оны наадамд. 64 онд ч бийж үзсэн та. Тэг. Эдэн очирслан гараа мөн 6 давсан баг тийм ээ. Эдэн очир 6 давсан. Аа. Давуулж гойдлаа би хөлн дээр гүрсэн та. Аа. 6-ыг даваад Уйдхт нь хөлийг авч хайсан юм да. Тий, би тэр унаад байхдаа л бодоод байгаа. Уйдхт нь ерөөсө шүүд хөлөрийн явмаар чараад ингээд шуучих нь штэ. Аа. Тэгэхээр нөгөөх уйдсан хүчтэй нь үр амар болд юм байна. Аа. Би ямар конгрэ татуурад. Тэгээд дахиад хөлнө хүрч болдго юм байл. Аа. Тэгээд энэ чинь ингээд гараа давуулаад авахт нь ухсгүй шүүд хөл явчих байв. Тэгээд хөл явсан. Тэгээ бэжэнд унтхад бол бас бэжэн бол мундаг барилдаан ч хөөш шүү. Аа. Би бэжэн баруун ташаатай. Би солгоо золгоо шүүдгэд авчлаа. Төрийн хэлгээд барьж шүүдгнээс татаар хавэрэ шиддэг байсан. Дараа нь хомордоо тайддаг байсан. Халддаг утгаар шүүдгнээс хайддаг байсан ахгүй. Аа. Заалд хэлгээд тайсан. Тэгсэн чинь шүүдг чаваад би бодлаа. Тэгээс хөө яаж хайдаг юм бэ гэж. Цогччих юм уу, морддаг юм уу гэсэн. Гэвэл халд утх. Хамаарчаад энэ варахгүй баха. Халд утхсан чинь. Дэгээч чи хөл миний хөл дэгээч чи хөл миний хөл дэ. Миний тулгуур хөл дэ. Цогччих юм биш. Тэгэхээр чи би тулгуург бол өгсөөр сууч юм байл. Яст тийм их үзээчгүй сонсоочгүй тэгээд гуй ямар гэж юм дунчиж байгаа юм бэ гэдэг. Бодоод хэсэн чи. Дэгээдэд ингэ дөрүүлхлээ. Аа. Дэгээд үсэн хөлөөр миний дэгээд чинь хөлтэй хуйлангаар хавсар миний тулгуур ганц хөл цогцохтой гэж. Зүгээр бөхсөөр сууч тийм байдаг. Сонирм их биш тий. Яг л дагт тийм мэх жижиг хийгээч хөө бийж тэгээд төлөвсөн байсан байлаа. Тэг юм байж хаа тий. Тэгээд таа чинь тэр 63 онд начин болсон жилийн нөгөө Монголын бүх ард түмний спорт кадад барилдаж заан цол авсан. 18 хоногийн дараа би заан авсан шүү дээ. Аа. Тэнд одоо та хоёрт орсон билүү? Хоёрт орсон сосор орон битүү 27 даваад. Аа. Тэр сосор орон төрүүлээд наваад авснараа алтан медаль аваад арсан зул аваад. Над цаан зул өгсөн юм. Бас над усуд хоёуланд наслан өгөн даваа тэнцүү байсан гэдэг юм. Аа. Тэр хоёуланд наслан өгөх байсан гэдэг юм бид юм чи сайн ойлгоогүй. Ямар ч байсан Сосрорд унс юм чи. Тэгээ таныг давсан гэдгээрээ сосроор марслан арслан цол авчихсан. Надыг давсан гэдгээр өөр нэг хүнд унс юм шиг байна. Аа. Тэгээ надыг битүүр өлтгөлөө надыг давснараа алтан медаль авснараа арслан авчих хүнд. Аа. Тийм бол зарлдсан байж. Аа. Ингээ заан цолтой барилдаад 1965 оны наадамд мөн одоо урд жил нь таныг хайсан бүхтэйгээ дахиж барилдаад Бээжин аваргаараа 8 давсан баг тийм ээ. Тийм. Тэгээд 9-ийн даванд мөнхө таврахтай анх удаа үзүр төрөө уулаадч. Тэр ер нь ямар хуу наадам болж ив? Аа би бол тэгт залуу байсан гэндэл. Хавдар үдэн жолоо шүү гадна талаар хонготол. Аа. Көнгөх нь аваад ирсэн. Тэгэл аваад ирсэн. Авчирэл би ер нь дайраа хайтал. Цаат тал энэ нөгөө баттай энэ баруун гарын хүмээг учраас баруун гараар ингэж тудаад тонгороо аа дагуул тонгороо тэгээ намаа цэвэр айсан яг та хоёрын ер нь анхны барилдаа нь уусан анхны барилд наадамд бол заал танхимд бол урд нэлийн барилдсан байсан байх зөндөө таарсан заалд бол аа тэгээд энэ намааг хаях тал руу байдгий аа энэ нэг 10 барилдахт би нэг 4-ийг хаяал 6 унаал байсан тиймэрхүү л дүмт орж ирсэн санаж. 66 оны чинад 9-р жил. Тийм, үерийн жил гэдэг юм аах тийм ээ. Аа, тэр их хацанаад мод спортын төв орд дууссан. Аа. Пиг дөрөн хүн.
Koltuğuna cevahı kepsiste terüldür verilecek. Kata var orad, uyuru oğad. Manak terüldü iso ortağının düğün taldı vesi. Altın isteden huyunda vakitler tekcet için mündür buldu beni. Dolusu tarar adı koltuk koyu. Tövendim başa ona bakıyor şimdi. Nasıl avtosu, ha nasıl okum etik oldu. Geride oldu var atkı sonra arıgı oldu. Oğuzun da çoğunda tümsen gittik, nadım bulacağız, üyürü kapatı, tegat, dolan hanı koştu olacağız, tegat, altınızın gittik, kıyacağım bak kuydu. Dakici boru var. Tövbe yerinde, maşan ara örgü, nama tanisiye savat, ispor tortuna hacı doğduk da şu. Bu tekstin için orup ne kadar pik duyuru maşa, bakı. Gün yoğulacağım bu da kune sasıksın. Bu, oruğun da o en dekilecek işte. Bir de bu yapacak. Az onlar geri dönüyor yapacak tarat. Öde ya da sen çiğ o gurun da çıksın. Bir hoyu da çıksın mesela gurun da. Ama on. Ama on. Tekrar diye akıbo. Tavin da onu kendi gurun da çıkıp yapsın bir. Durgun da onu ne çıktıgan donat. Tekrar da az durduracağız. Dadan tam sanca zanta dara sanca zanı iki cava çaysın günder açsın hiç tak oda takçı var dedi temir bak kus sanca ta hoyr elit nasıl ne var diye dedi temir o ter hoyr emir ta gorba ter ter gorba çıkacağım şu ter dedim on katta dolu tuttu dara bir tenden şiit sim kes soğutucu derhte zergin Ухур чамгаалдаг урдаас нь дай чамгаадаг цааттадын тудгын хөлдөөр нохомолч юм гэж бодохгүй. Аа за. Тэгээд яг гар бадарч. Баяр хоёр гар атгацдаг. Тэгээд тийм байдлаа сонгож авчихгүй. Тэгээд яг сайхан болсон юм. Сугдаад охтны сайхан цугн дотор багтчихад цаатал техник яг энэ хөл хавчих хөл орлого мултсаад. Тэгээд дээр даа онц. Тэгээ дөрв мөхтөлдөд онцлаар гээд нодин жилнэ үзүүлэх зан хүзүүлэх зарсан өгөөгөө жоохон гомдтой байсан би тэгсэн чи харин түгэн чудсан юм уу яасан юм аа арслан цол өгсөн. Тэг яа тэр үед хаашийн зан цолтой хүн үзүүлвэл арслан цол өгчдөг байсан юм. Ерөөсөө хүүл. Улсын зан цолтой хүн үзүүлвэл арслан болдог хүүл. Олон жил барилдсан Одоо ч тийм их хэвчтэй байхгүй. Тэгээ Монгол улсын арслан цолтой болж аваад. Тэгээ арслан болж явж үзээд. 67 оны наадамд мөн дахиад үзүр төрөнд Монгол таврахтай байв. Тэний жоохон аварга залжсан да наа. Яас юм тэр? Удаа тойлоо. За. Тэгээ ингээд өссөн чинь манай хүн над ярьж ярэ. За хуйлоо одоо төөхөн төлднэ. Хайлцлыг холж барилтнаа. За. Гэдэг вэ шүү. Өдөр тэргүүний дийлэхгүй байгаа дийлж ядаад байгаа хүн чи яах вэ? Оскгүй ан тэгдэг шин билүү гэсэн шиг бодоод. За. Шийчих гэж шүү. Ээс одын гэрийг төвдөнд орж байгаа ганц холж барьчихсан юм гэдэг шиг хоёулаа холж барьчихсан түүхэнд өччих. Тэгэд хавд болгоч гисэн байсан. Тэгээд тийм юм яриа болоод тэгий гэж бидэхгүй юу. Тэгээд дотгош ортол. Кийлээ шүүгээл нөө шүүдг барьжсэн шүүдгэн тавилгуу төчгтэй мордо дэгээ хийж таарэд нава хаяр. Босоод ирсэн би өөрөд л чи яаж байгаа чи. Хонноо. Гэвь кийлээ гэж хэлсэн шүү дээ. Ү чиний хэлэх юм аа гэж бид дотгош ороод чи барьцаа давхгүй явж байгаа. Дойчтой штеп гэдэг юм шиг. Одоо яах втэ хоёулаа төрийн наадамд гэх. Хоёулаа төрөх гэж бодож байгаа юм чинь. Чи өдөр ялгаа юу ах вэгэд тийм дими юм яриа. Тэгэл би яаж чадахгүй тэгэл үнц юу чи яад. Тэгээ хайч гисэн аа. Тэгээ ингээд үндсэндээ 3 жил дараалаад. Хоёрд нь өдөр төрөнд нэгд нь шүвгийн дөрөвт унцлаа. Тэгэхэр ч одоо хүний бас нэг хор шар гозаан да тийм энэ мөхөтөд би одоо 3 жил унцлаа. Сүйд нь болов уу дэрэсээ тэгэл 66 5 оноос хойш би ерөөсөө төрүүлэхэд юм болчихсон. Тэг үзүүлэлт
төрөлтөлтөй бодхон байж. Төрөлхийн төлөөлөл явдаг бас. Төрөлх хөл юм л бодож. Данд. Аа. Тэгэл яг тэмцэлд ороод янз бүрийн яваад бас яваад. Тэ одоо тэг дүн гарда. Тэ. Аа. Би 262 давж усны наадамд. 27 ус. Хэдэн жил барилдахад ийм үзүүлэлт гарсан байлаа. Би одоо барилдсан наадам 38 наадам барилдсан байна. Төрийн наадам. А зүгээр одоо наадамд оролцоод ингээд одоо явж байгаагаар бол 68 жил болж байгаа байна. Одоо бүх аманд гараад одоо ингээд зодогтай хүртэл. Аа. Тэр хооронд 262 давж 27 дуусав. Агуу үзүүлэлт. Тэрийн 14-ийн күн дэмжсэн байна. Дэмжлэг үзүүлж ярил хэлвэл даваа өгч тахмаа өгч дэмжсэн байна. Ирээдү хооч үе бэлдсэн байна. Тавн бүдлэнтэй барилдаан болсон байна. За. Тэгээ би яг чадлаараа усын над 7 өмс юм. Ааха. Тэ. Төрүүлэгчдийн 4 жил гадаад явсан юм. Тавн удаа л үе шүүгчийн бүдлэн болсон. Жишээлбэл Сэрэн доктор намайг дотгошоо Цэнгэлтгийн дээр Конгатэдгийн зам байгаа шүү. Аа. Тэн дээр гараа явчихсан. За бацаны дотгошоо орго. Би бас сандарчгээд явсан. Тэг зүлгэндээ орж ирээд би явж хойноос таарил хайс. Тэгээ нөгөөдүүл нь за энэ Цэрэн доктор хаврахтаа нэг нь энэ байж. Нөгөө дөрөв нь ямар дөрөв юм? 74-нд Монголдтэй тэгээд. Аа. Тэг. 74 оных нь яасан гэдгийг. 74 оных чинь одоо яг би хөдөө наваад яваад бүтэн жил өтөөч эв найрамдлын гэрээ байгуулад максэр багш өдөрдөд тавийг одоо ингэж 80,000 тавтах удаан төрүүлгэн. Аа. Энэ жилгээд зөвшөөрөл. Тэгээд ажил үлдээл хөлийн аваад унаа дөхөж байгаа хүний чинь чанга жиулдаг юм байл. Тэгжээ тэгээгэн тхэн тогоогоор ангаад атгаад энэ тогоогоор тулж байгаа намайг дээгүүрэн давуулаад. Хашигт Яа. Аа. Малгаан засууд удаж яваад түг тойроод алга болсон. Манай би зогсоод ирсэн. Аа. Тэр үгүй төрөгийн бөгч зэрэгтл босчихсон. Гэтэл яах шарга байхгүй тэгэл хойноос явах шир арга байх. Аа. Тэр мөнхө таврга 6 дахь төрүүлж байгаа юм. Тий. Өөр нөгөөдүүл нь. Мөнгөн мөнгөнд нэг ачуулаад Долоогийн даванд. 84 оны наадам байх нь үү? Тийм байх. Тэр бол бор тулга даваа нэм өөр хэм билээ 400 зам байсан. 30-аас хүн байлгүй. 400 заанаас тэр бүгдээрээ миний шав найзууд. Аа. Тэгэд аварга битээ аваараа яг долоогийн зааны төлөв зүмээр байж шүү. Аа. Битавар гэдэг нь мөнгөнийг авчихгүй. Аа. Тэгэд тэр дөрөв авлагу. Тэгэл мөнгө их ууртаа давчихжээ. Намаа давхар очихдаа давхар очие даалгүй өөрөө өмсөе. Одоо нэг юм бичлэг нь яваад байдаг бах тий таны ингээд давуулаад барайд авчихсан. Давуул өөрөө авчихсан. Аа ингээд алсын шууд авсан байдаг л яадаг вэ? Тий, бүр хойны гашаад үлдчихсэн би. Аа. Тэгээ бү дартл нөгөөх суганд байсан гар хөшгөлөд. Аа. Унс мөнгө унцсан хань би давхгүй дээ. Тэгээ би бол яг хөө мөнгө төлөөр мөнгө унцсан юм чи яг хөө. Би сүлсгэ давцсан бах. Тэгшин чин мөнгөний давлаа гэж шийдэ. Яаж чадах вэ? Комбатерслан намайг ачаад өрөмц би өр дээр афиз өнөө гэж. Комбатер арсан дээр төрүүлдэг жилээ. Төрүүлдэг жил. Тэрэн доктор нэг дайр үлээ. Мөрөд хоёр хэлгээд мөнгөндөө хийлгээд Ганбаатарын хил тав үн тийм сайхан барилдаа. Тэгээд дөрвөн гадаад төвсөн дөрвөн барилдаа дөрвөл нь би төрүүлж эсвэл. Тооч нь 70 онд байхгүй, 76 онд байхгүй, 86 онд байхгүй, нэг нь хэдэн онд? 90 онд. 90 онд юм уу? Тий. 90 онд бол таад бас төрүүлэхэр хэмжээнд байв уу? Нөгөө 90 оных хөл бол жоохон яатай энэ төрүүлэх тийм батга баг. Аа. 76 бол бараггүй бах тий. Бус нь бол бараггүй. Аа. Баг юу хайтан жил ярээ төрүүлжсэн. Төрүү жил нь төрүүлж яваад явсан тийм наадууд байгаа. Аа.
чили хамгийн одоо юу гэдэг нь сайн санаа төгөлдөг Москвад 86-нд би 86-нд гадаа шүү 87-нд төрүүлжтэй. За тийм байж. Тэгэд аварга одоо энэ таны бас төрийн наадмын төрөө хүртсэн тэр сайхан наадмын хоёлоо дурсая да тийм ээ. Анхны төрөөгөө одоо 1968 онд авч байж. Тэг ер нь олон жил бас зорд зүтгэж явсан юм да хүн нэг ингээ хүрээд явж явах бас нэг сэтгэл уужраа сайхан байдаг бах та. Аа тийм сайхан. Тэр аварга шууд авч явж. Тэ. Тэ. 68 оны би төрөлдөг наадам чи яг уу ер нь дандаа аварга нэдэн сайн байсан жил. Тэрэн аварга чи сайн байсан жил Эрдэнэ очир гэж өмдөг юм байлаа. Бэжин мууга удаагүй мөнхөт бичлэр чичдэд өгөөдөг дэмүүл арслан зосруурам. Зосруурам үжинэг мундаг өсөлтөгч байш бид. Аа. Тэг. Тэр ийм бөхчүүдээс төрүүлсэн. Тэр дөрвөн бөхтөлдөөд л дандам эзнесийг авсан. Тэр бөхөт тунсан ба. Аа. Тунхын урд тал 7-гийн даван дээр зосруурамтай таарсан. Тэгээ тэр чинь маш хүнд даваанууд давсан л да. Эрдэнэ очихтайгаа юу Дэмүүлтэй бид долоогийн даваанд байж. Тэгээ Сосруурамтай байж. Тэгээ Мөнхөттэй даваанд. Тэгээ дамжин төлж байгаас. Тэгээ Мөнхөтт бол ягаад таксийн байгаа намайг ирээн Сосруурамтай барилдаад би барилчихдаа Дэмүүлтэй их барилдаа жоохон гарц усаар ядарсан. Тэгээ Сосруурамтай жоохон ингээд илүүстэй сайхан одоо ингээд тогтоогоод жоохон бие амраагаад гараа жоохон атгадаг болгож яваад би ачаад давцсан юм. Тэгтээ Сүхбаатар гэж нэг Шөлөөтөхийн Сүхбаатар гэж хүн засууд гэж. Аа за. Тэгээ битүүчин Шөлөөтөх нэг баг. За одоо Мөнхөттэй шүү дээ гэдэг нөгөө төгсөн. Тахим өгчихдэг гэж юм л дээ. Тэгэхээр би Сосруурамд нэлээд дуултахаар хоёр гар ирсэн атгах жоох болчихгээд байж шүү дээ. Юу нэг ч мөнхөө. Тэгээд нөгөө Сүхбаатар хэлэхгүй. Тэгдээ Сосруурам сонсчихгээд очиад Мөнхөө хоёр гар нь атгахгүй болчихсон байна. Дайр гэсэн юм байна. Тэгэл манай хүн дайрчихад юм. Тэгжээс хожим нь ярьдээ юм л дээ. Би техник хүн юм байгаад. Тэгэл хамаа намаг өмэк хийсэн байхгүй. Надтай. Би уул мэкэж өгдөг хүн байх үед хамаа намаамыг би яагаад ингэж гайхаад байсан шиг гарны одарцсан гар нь байжулахгүй ч хурдан байдлаа гэсэн шийдтэй байсан. Тэгээд давхар ашигтай би сүлжээ дарч гисэн. Тэгээд дамдаа бүрхтээ хөлийн аваар хаяа тэгээд төрөөс тав тав төрөөс хоёр дарах аврагыг хаяа төрүүлэх сайхан байдсан да. Тэгэхгүй яах вэ тий? Аврах суул авчихаа. 68 оны Мексик олимпиадад Монголын түүгийг залж явах их авчихад. Тэр хоёр ч нэг 2 жилийн зайтай 5-5 төрүүлсэн хоёр хүн шүү дээ тийм үү? Гайхалтай. Тэгээ тэг сайхан сайхан. Барилдаа бол тэгээд яг үгүй хийдэг. Сайхан дэмжиж шүү дээ. Тэгээд төрийн наадам төрүүлж аварга боллоо. Дараа жилийнх нь наадамд мөн одоо 1969 оны наадамд Мөнхөт аваргатайгаа шүвгийн дөрөвт та хоёр барилдаж дамдаа аварга Дэмүүл Арслан амлаж үзүр төрөнд үлдээж тийм ээ. Тэгээд одоо та хоёр их удаан барилдсан гэдэг шалтгаанаар хасагдсан гэдэг. Ер нь та хоёр яагаад тэгж их удаан барилддаг байсан юм? Тэр наадамд ер нь тэгж хоёрын хоёр хүнийг хасч байдаг бас ямар учир байсан юм? Гэхдээ тэгэл яг уу Жэрэхсоны таны Мөнхөт төр бол яг уу бас үүчдэх талтай юм байгаа шүү дээ. За. Хоёр дархан аврахгүй шүү. Хоёр дархаа урал хүн өсөж штт. Аа. Одоо энэ бөхчүүч юм бол улсын заантаа 5 цаг үлдэх юм штт. Дархаа урал хүн улсын заантаа үзээд салдаг уу? Аа. Бидний чинь улсын заа маань аслан аслан та бидний чинь нөгөө төтөр хөрөөд өнгөрдөг. Аа. Хоорондоо таарчгаа 5 6 төрөөс 10 төрөөс хоёр дархаа урал хоорондоо таарчгаа чинь төсөөлсөлтөгч байдаг байхад чөлөөт барилд намт мэдэн бүгдээ чөлөөтийн барилдааны бэлтгэл сайтай
Бие яаж наад мэлддэг юм бичсэн. Дэлхийн том удаа олимпийн тоглолтод орсон. Ийм хоёр өгч одоо ингэ Бяр тэнцүү. Бие тэнцүү биений хамаарлын мэд. Тэгээ битүү явах хөглөн хэгд гэм байж. Хуюулаа мэлдчихтэй. Битүүрийн барилдаан таагч гинэг. Ягаад гэвэл хүний бат сунгахгүй, хүний батыг хангахгүй. Аа. А тэгээд тутум экхээр наасан. Алдаан дээр нь л ажиллах гээд. Тэгээ, алдаан дээр нь ажилладаг. Миккигийн хөдөлгөөн алдаан дээр нь ажиллаад гүйцээд. Аа. Хуйл тим аргатай. Тэгэл хуйлаас тэр арга ихдэ хуйлаа тим арга гаргадаг уу, алдаа гаргадаг уу? Тэгэл өддөг. Аа. Мөнхөтэй үйлдэл нэг ачдаг юм. Давхар ачна. Давхар ачна. Ямар нэгэн хөдөлгөөн дүүд. Тэр юнаас нь болгоом зү хамаагүй хөдлж болдог. Түүнээс бир чадаа нараас дутуулда чөлөө төр үл би зүгээр бад тавьж таруу өрөөнав. Аа. Чөлөөтөө чөлөө өнгөсний өгтөл тэр тохолдол өнгөчтдээ юм болохоор чинь. Тэр ачаа их аюулт. Хамаагүй бирч хөдлөхлөө ачих гэдэг. Аа. Тэр юнаас нь болгоод гинж ачааг арилгаж шаях гэд цаг алддаг. Тэр энэ хамгаалаад байгаа тийм. Хамгаалаад байгаа. Аа. Ерөн тэр ачаанд нэг орох юм бол хүн дэсэхгүй юу? Үгүй, ерөн тэр чинь хэсэгтээй яг суудсан тэргүй боддоод яг бацаа хангаад л яваад байна. Аа. Тэгээд ачааны бацаанд орж ирээд ачих момент орж ирсэн байх хагийн. Ачаа чи хариулахд их аюултай байх шүү дээ. Тийм үү. Шийдсэн үний ер нь өнөө л үний хаяа хаял гэж хэлдэг байх байхгүй. Аа. Тэгээд бууны гох дарах гэж байгаа шиг тийм бэлтчихэд ерөөсөө болж өгдөг тийм үү. Тэгээ Мөнхөт аварга та хоёр бол яг тэ энэ Монгол наадмын дэвжээнд одоо хоёр мөнх гэж нэрлэгдэж тийм ээ. Агт морны хоёр чих шиг, Атан тэмээний хоёр бүх шиг, Амбан шарны хоёр ивэр шиг, Айл гэрийн хоёр ваган шиг босоо явлаа, хосоороо явлаа. Хин хинийгээ дөрв дөрвөн удаа хайж, нэг удаа тэнцэж хасагдаж. Надад ингээд одоо аль нэгнээс нь аль нэгийг нь салгаж ярихын аргагүй л ийм хоёр хүн юм л да. Тэгэхээр одоо та хоёрын тийм ээ. Хин хинээсээ давуу тал нь юу байсан? Хин хинээсээ дутуу тал нь юу байсан? Мөнхөт бол вир чадл надад сутуулта. Аа. Дутуу. Тэгвэл валитэний хувьд бол валитэч. Тэгэд мөөё намайг хоёр удаа сэтгэл санаагийн юм үүсэж хайсан. Залтай. Над зал байхгүй ганц шиг юм чаж зүгөө. Мин жанаас хөлийг наваад хайдаг л өөр. Аа. Тэгээд яг уу тийм юм ихтэй тэгээд. Өтөр чинь тэгээд хөрх юм наадвийн тал одоо хоёул ингээд. Монгол ард түмний одоо бас хоёр талцуулаад спорт юм байх ёстой юм шүү. Хөлбөмбөгийн одоо нөхдүүд бол балешгүүд бол энэ одоо урд талын хүн халдан толгойд тамхинэ. Голыг ингээд мэддэг үл байна гэж байгаа шүү. Тэгээ хөлөө тэрүүтэй адилах тэгжээж тэр ард түмэн чи баясж амьдлаа мартаж хэлд проблемуудыг мартаж сэтгэлийн цэнгэл хэлж тийм сэтгэлийн цэнгэл авдаг байхгүй эсвэл тийм юм байхгүй эсвэл тэр хоёр талцаад Баян Мөнхөт Монгол ард түмэн хоёр талцуулсан гэдэг бүдүн битүү чи эсвэртийнхэн гол одоо характеристик өөрийн юуг гарах чадж шүү дээ тийм Сэтэн бол дарга самбу дарга хоёр хүртэл бүтүүний шангандыг боохтаа энэ мөнхөт төрөл өгч байгаа мөнхтэй самбу дарга гэхтэй сэтэн бол дарга энэ баян мөнх авах юм байгаа үгээд атгал дэжсэн тийм яриа байдсан шээ төрийн хоёр үдэгтэй хоорондоо тэгээ явж өгч тэгээ хамгийн гол нь одоо бид нэр яах вэ гэдэг бүтүр ам мөрийн зүгээ хоёр хүн шүү хоорондоо бол Хоёр ихэл одоо баг хэл тангарахгүй явсан юм шиг л ярих гээд байдаг ч тоосон. Гөөгөөдэй. Ам мөри зүг өгтөр. Аа. Тэ, ярис. Заад одоо би юу индэр хор шара маацсан ганц үрийг хэлнэ л дээ. Тэрс өөр юм байх. Би жоох шүүмжтэй хандна. За. Би шимэн коти шигшээ өгтөр баг ахлагч нь байла. Аа. Өглөө босдго, ураа хураадго. Одоо юу гэдэг зэмлэл үзүүд нь биш өөдөө тээ сүйд нь одоо намын үрийн би намын үрийн дарга миний намын үрийн гишүүн байлаа. Би нэг удаа нэг күхдгүүлгээ татвар өгсөн байнад. Тэгээр би хэлжээс намын гишүүн хүн
даргада татвар өгч сар нэг үлддэй. Биеэр ирж өг гэж хэл. Гэ буцаагаад гүйл гэсэн. Даргаа ави жоох нь буруу юм гэж гэсэн орж ирэнтэй татвар өгч л байсан. Тэг яах вэ? Би бол жоох загнаал. Тэгэд манай хүн тоохгүй л дээ хоёлоо. Тэг жоох залж надад юу. Сэрэг байх. А? Сэрэг толготой гэх бодоо тэр чинь. Залжин гэхдээ юу байх вэ жоохон дээм л. А. Сэрэг толготой гэхдээ чинь өөр болж юм л да. Аа. Тэг залжилг юм байна. Яг ингээ бүхэн шинжин дээр ярил одоо Мөнхөт аваргын тэр сайн барилдах гол толгоор нь юу юм? Одоо таних бол юу юм тийм ээ? Тэг би бол л мэдлэгт басхал хийчихсэн, би хатуужчихсэн. Тэгээд одоо илдэв дээдэг биеийн хүчний ажил, спортын дасгал өчрөө. Тэг би волейбол, волейбол чинь одоо бүх барилдахгүй волейбол тоглох гэдэг хоёрыг ялахгүй юу даа. Аа. Цан тэшгэрээр голгоод. Аа. Цанын 30 км гүйдэг байсан юм байхгүй. Тэр бүх үйлчлүүлэлтүүдээр бол хамаагүй дав. Тэгтээ Мөнхөт бол хөл, гар, дөрв, үүц нуруутай холбоос гэсэн. Шүүмжтхэн их байхгүй. Гартаан ч үсттэй, көлдөөн ч үсттэй, ууцандаа ч байна. Тийм л хүн. Аа. Аа тэгээд яг барилдаа нь бол тийм нэг жоохон. Тийм залэрхүү барилдаад. За харицаа бол бөөн зал. За. Тэгээд ерөөсөө л. Аа тэр юм уу мэддэрч ийг зүгээр амлаад ганц таарай л хай. Сосроор юу ээ? Ганц маалгадах тэргийн тэгхүү байх. Ой тэгмээр авах тэгээд толгой дөргө шийднэ. Гэт ийм юм яриад л одоо тэгэл өөсөө хамт явж ягч одоо бүх хүнийг л баллах юм яри. За тэгээ барилдаан дээр гараад тэхүү үгүй зөөрөөл өгсчихнэ. Аа зөөрөөл өгсчих. Барилдаан дээр тэр ам жирийн тэлжсэн юм ерөөсөө байхгүй. Тэгтээ давна. Аа тэгтээ давуу барилдаа сайн барилдантай зөв ихтэй тэр ярьж идэх шиг энэ тэгэл аваа юм гэж байна. Тэр ки хоос нь айлгаж ин тэгжлээ гэдэг нь юу хийж байгаа нэг залж явж байгаа. Аа. Залж. Их аарах хол хүн байж дээ. Аарах уу? Аж аарах уу бас тэгэл амандаа. Чи өдөө тэгэл юу хэнийг бол амж авшигаад айчихсан шүү дээ бас. Мандаж явъя, өмнө говь. Аа. Тэгсэн чи битүү тэгт бол соёл нийгэмлэгэл хоёул хамт Мандаж яв өмнө нь аймаг арслан гэхээр өгсө бас гэдэг авчихсан чинь авдаг шиг амтан байлаа байна яанаад гिचсэн гэж чи над нэг лимонад нэг шил одоо дэрэж дотрыг үгүй болоод хөөтл лимонад тэгээд тэр цэнгэтхэ нэг лимонад бидний чинь лимон гэдэг нэг дуслаас чи ганцгүй за энэ жүсэд байхгүй ш тэгээд лимонад аваад ирсэн чи оо тал 2 3 хуваагаад цугын уучихт юм А. Таах шиг адд шиг дөрвж байгаа юм бай. Би хараагүй юм байх юм ямар хац юм бэ. Аа. Оо чи дээр амгасан хүнээс тэгэл ихтэй яад гэж. Шивэрэ дахгүй очиж тэр нь бистэд юм байгаа үстэн чи. Бастер хүжиг хайхгүй юу. Би тэгж яхгүй. Аа. Ерэс нэг засаж өгөхгүй байх шүү гэж ял гарч яваад өнчгөл өрөөд. Тэгэд дараа нь би ярьдаг хүчи айч гисэн бидтэй гэсэн. Энэ юм уу нэг айхтай заяаг унах шүү. Ердөөс ихэддэг үү. Тэгээд яадаг вэ? Дөрвийн даваал авалж аваад дөрвөн хөлөлчөө тэгээд үгүй босоод ирсэн гэдэг үү? Үгүй. Дөрвийн даваал авалж аваад. Ердөөс хөдөлгөөг шүү. Тийм үү? Юусе 20 мөнд хүнтэй баллаж юм бол аа 20 мөнд. Гэхдээ зайл бол улсын сул авч чадаагүй тийм ээ. Сул авч чадаагүй. Аа. Тэгээд энэ зулгаал татчих өрхт хөдлөн гэж байхгүй шүү дээ. Аа. Гэхдээ. Тэгээд хоёрын тухай одоо бас нэг зүйл асуухад одоо улсууд ингэж ярих юм л та. Аа хоёр мөнг зөнхөө үйд чи яах вэ? Бусд нь бол одоо тэврийн тэрэг барайл ажиллах хэд ахуж яваад барилддаг. Тэр хоёр ч нь улсын шигшээ баг чөлөөтөр барилддаг өндөр хэмжээний бэлтгэлтэй. Тийм болохоор л тэгж олон төрүүл дасарч яахгүй юу? Тэрнээс биш юугээл тэгж одоо айхтар байгаад ах юм итэрэгсэн юм ярина хүмүүс. Зүгээр одоо ингээд хүн аа яриа сонсчих.
Тэр үнэхээр та хоёр одоо бэлтгэл сургуулиудаар тэр бусдаас илүү болохоор тэгж хол тасарсан байсан юм уу? Угаасаа байглаасаа тийм тасархай заягдмал төрсэн хоёр бүх юм уу? Та нарын адил одоо бэлтгэл хийжсэн улсууд бас байдаг л байлгүй бодвол тэр шигшээ багт. За яг хөө шигшээ багт бэлтгэл хийгээд дэлхийн авар олимпик барилдаад ирэх зэрэг явдал бол уян санааны хувьд ч гэсэн барилдааныг задлан шинжилгээ хийхтэй ч гэсэн талбаа дэвжээний талбаараа өршөлтөх чадвар үүдчихсэн илүү байж таарш. Аа. Чи дэлхийн аварга олимпик дэлхийн сайшүтэ барилддаг хүн чи тэр барилдааны барилддаг уу зөвхөн жирийн хүнтэй бол яа зөвлөх юм. Илүү байх нь илүү байна тэмээдэж. Тэгтэл бид нэг үеийн хүмүүс шүү. Нэг үеийн хоорондоо барилдчил гаргаж шүү. Одоо би 1900 нам хаврыг аваад би барилддаг гэж болохгүй шүү. Нам хаврыг тэр үедээ тэр адилхан л одоо ариг уугаад адуугамаллаад явж суусуу барилдаад бидний үед Эрдэнэ очир том санжаа байж тэгээд тэр өсвч бүгд дасгал хийж л байсан. Тэгтээ бид Мөнхө төтөрийн үед бол барилдааныг одоо ямар төвшөнд явуулах вэ? Энэ күнтэй яаж барилдаа дуусгах вэ? Яаж эхлэх вэ? Гол барьцаа юугаар сунгаж авах вэ? Өрсөлдөгчийн муу тал тэнд байгаа түүнийг тагж ашигланаа. Би өөрийнхөө ТВ өгөө талыг хамгааж явуунаа. Энэ талаараа бол оюун ухааны хувьд илүү. Бид төр илүү байсан. Тэгээ хоёрдугаар бие биелдэрийн хувьд ч илүү байсан. Тэгээ. Би бол тэрийн айхтыг үстэй хүн яана гэж ясан юм байхгүй. Монголд бол. За. Эрдэнэ очи бэртэй байсан, Том Санжаа бэртэй байсан, Тэмэрэгдэг Жамин Дөрж бэртэй байсан. Тэгтэл бид нэр илүү бэртэй бидийг бэрдээд аваад явах тийм юм байхгүй. Таавал ер нь ингээ барилдааны чи одоо ингээл хуучны ганц нэг бичлэг энэ төр харж ихэд гарч ирээл ер нь сайхан барилахаал дайраал ер нь шудраал өнгөрдөг байсан гэж харагдсан. Би эсвэл одоо яг янз бүрийн юм байх хайхын төлөөд бүх юм хийгээд хүнийг барилдааны өдөрлөгөө таваад тавм гадаа хайдаг л хүн шүү дээ. Тэг янз бүрийн одоо мексикний тийм юу боддог уу ерөөсөө бэрдээ хайд. Ер нь яг их сайхан барилдж байх үедээ бас хүнд бэрдуулж унжсэн тохиол бий юу танд? Бах бах. Одоо энэ надад хайж ясна одоо 7 удаа унсан байж тав. 7 удаа унсан дотор нам бирээрээ тэгээд бэрдээ хайж ясан юм байх. Яг уу 63 оны үед бол Эрдэнэ очиж яахан бирээр илүү байсан байх надад. Таарайш нас уу бас гүцээг байсан. Гүцээг бол баг байсан. Эрдэнэ очиж ирэм бистэй байсан. Яг тэр үедээ бол Эрдэнэ очиж надаас яг мөр илүү байсан ба. А сүйдээ чах биш бирддик болоод. Тэгээ энэ хүний бяр гэдэг чинь аварга. Ер нь бүхний барилдааны бяр. Энэ хараа жилийн бяр. Ой тэг лөө. Ер нь ялгаа тавь байна. Ялгаат. Тэгтээ харилцсан шүтлцээтэй. А. Хөдөлмөр хийдэг хүн хатуулжтай байна. Мэдээж хэрэг. А. Дэвчээртэй байна. Биеийн хүчний ажил гэдэг нь зөвхөн бэлтгэл барилдаарын бэлтгэл хийшээр хэвтээд байх юм бол хоцор шүү дээ. Биеийн хүчний ажил жишээд биеийн хүчний ажил хүний биеийг бол заддаг ямар учиртай вэ? Нэг машин эсэж хийвэл. Таван гэдэг хөрзөөр эсэжтэй чи тийм ээ. Нэг ачлаа, хоёр ачлаа, гурван ачлаа шидлээ гэд хэдэн хөрс эсэд нэг машин дотчих чи тоолоо зогсчихгүй шүү дээ. Тэр машин эсэл гүзгэл дөрөх хэрэгтэй үүдтэй. Тэгнь. Тоо хязгааргүй ажиллаж штер гэж. Аа. А тэгвэл биеэн хөвшүүд дасгал гэж байгаа хүн нэг, хоёр, 25 за 25 гэж. Ингээ хайдаг байх 25 да. Аа. Ажил хийдэг хүн бол тэр машины гүзү дүүртэл ажилдаг. 25 хөлшөөр хашигчин тэгээд жоохон машины жоохон юм бодсон шүү дээ. Тэгэхээр тэр хоёрын хооронд ялгаа байдаг. Өөрөөр хэл биеийн хүчний ажил хийдэг янз бүрийн спортоор явдаг хүн бол хөдөлгөөн нэвсэттэй байх зэрэгтэй ойлгосон шал өөр. Аа. Тэ. Ойлгосон шал өөр. Дасгал бэлтгэл хийсэн хүн 3 удаа хүчтэй татах байх юм бол биеийн хүчний ажил хийсэн хүн 5 удаа
татах тийм чадaltaй болдгийг. Тий. Тийм учраас үл тамирчин хүн бол гаж хэсэг байх хэрэгтэй. Тий. Зөвхөн дасгалыг хийчихэл кептэд ах юм бол тэр юу ч болох. Аа. Тийм л шүү дээ. За тэгээд энэ Монгол бүхийн дивжэнд одоо өнгөрүүлсэн он жилүүдийн олон сайхан дурсамж дотроос тэр одоо 1971 оны их он жил, 81 оны их он жил гээд хоёр том одоо их он төрөөг одоо та 10 жилийн зайтай авна гэдэг бол бас өөрөө тэр тухайн тамирчны болоод тухайн ард түмний их бахархал том үйл явдал байх гэж би боддог. Тэгэхээр бол ийм юм л да энэ 10 жил тохиолддог нэг тохиолддог тэгш их бай. Энэ чинь Монголын үндэсний өхөө олимпик. Дэлхийд чинь 3 удаа дэлхийн авраг болоод 4 дахь олимпик барилчихсан шүү дээ. Олимп бол 3 удаа дэлхийн аврагаасаа том юм байна. Тэгэхээр тэр юмд бол дэлхийд хүртэл давж байдаг. Йорданов гээд Болгарын дэлхийн 8 удаа авраг олимпик авраг болж үзээг. Тэгэхээр тэр юуг шалгаж байгаа юм гээд тамирчин хүний бэлтгэл дасгалаа тааруулж хийх, үе солилтой оруулах, эсвэл өсөлттэй судлах. Тийм юм аа да тэнд чинь бэлтгэх ёстой байхгүй. Тэрэнд тийм гарцаагүй бэлтгэлээ одоо ингэж тааруулж хийдэг. Бэлтгэл дасгалын хаан чадварыг одоо дүгэн чаддаг. Барилдааны хамгтул үндэсний өхт авах. Эн хүн одоо ямар стилттэй хүн бүгд гэдэг ийм янз бүрийн маань тагруу суддаг. Ийм юмараа давмгаа байж яж тэр их байг аав. Тэр их байг аав. Тийм учраас одоо хоёр их бай таард юм. Энэ нэг барилддаг хүн бол сайхан хүчээ үзэх хоёр их байд байлт. Тэг. Хоёр л таардаг. Тэгэхээр хоёул таард хоёуланд төрүүлнэ гэдэг бол бас л тамичны л өрийн л одоо кемжээд харагч байгаа. Оюу ухааны хөвд шаргаж байна. Барилдааныг одоо амгтууд авах гэж аюултай байна. Тэрүүгэн зөө авах хэрэгтэй юм шиг. Би нэг жишээ хэлэхэд бол би Батэрд наврыг 10 төрүүлчихэд 87-нд. 87-нд 10 төрүүлсэн. Над нэг одоо нэг юу гэх шиг байна. Чимэг 10 дахь төрүүлэхэд үү? 10 дахь төрүүлэхдээ өглөө энэ нууц төвчөөр өглөө нэг чимэг өгсөн юм бичээ. Тэгээд улаан өнөөгтэй бичээ. Ямар чимэг юм тэгээд. Тэгээд би тэр чимэгийг аваад ирнэ их юм бод. Тэр чимэг тийм чимэг байдаг ч юм уугүй ч юм өтгөө би мэдхгүй бай. За байлаа гэхд өгчээсэн ч юм уугүй ч юм уу. Тэгэд энэ чимэг одоо ингэж яадаг олон түмэн дүүлүүлж байгаа чимэг ингэж ийм чимэг өгчээ тэгээ юу гэсэн үг вэ гэдэг вэ? Бодоод. Тэгээ ямар шийдэл гаргасан гэхдээ би 10 төрүүлчихсэн. Хоёр оронтой тоо төрөө хөрглөө 7 байсаг 8 болголоо. 10 болголоо. Хоёр ихөө төрүүллээ. Одоо боллоо. Одоо бол нас чагчээ. Юу хойш юу яана? Билдэе. Тийм бодол тэр чимэг хөргсөн шүү. Тэр ямар чимэг вэ чи? Кетерхи төр юмгээ гэдэг чимэг. Кетерхи төр юмгээ гэдэг сонин чимэг байна шүү тий. Ха? Сонин чимэг. Сонин чимэг ш. Би тэр юм бас жишээхэн бодсон энэ юу гэсэн юм. Аа. Кетерхи төр юмгээ. Би юм буруу чимэг хийгээд яваад байна юу да. Аа. Би 10 төрөвчихлээ 2 оронтой тоод хөргсөн. Хой их хой төрөвчихлээ 3 дахь их байгаа. Шөөгийн дөрөв төлчихлээ. Аа. Гэтэл тэ энэ бустыран хүмүүжүүд бустан баянаад цолох тим юм аа би нэг удаа ч удахгүй шахуу явж байгаа юм шиг дээ энэ. Ингээд би энэ хойшийн дэмжээ шавнарын баялуудыг би тэгэл 88 7 10 88 Батэрднийг аваад 8-ын давандар төсөөд цэрин догтх Батэрдн баяраа бидөрүүлсэн шүү дээ. Би баяраа аваад Батэрдн цэрин догтх үү барилдуулээд аль давсан дэ шийдсэн барилдаа хийх тийм вариант байж лээс. Аа. Тэгэхдээ би нэг нь шийдчихсэн хойч үед бэлтгэе яад гээд. Тийм учраас би Батэрднийг аваад дэмжсэн.
төрүлдөө төрүс анхууда төрж байгаа дээ шүү. Тэгээд батэрд надаас нэг юм асуусан. Заавар гахаа одоо би ингээ юм би яаж бэлтгэл хийж яах вэ? Би юун дээр анхаарах танад нэг гол анхаарах 2-3 юм хэлж байгаа шүү. Тэгвэл шамд хоёрх юм лээ. Чи бол чөлөөтгөн хөндлөн. Чөлөөтгөн барилдааны гишээлдэг хөндлөн юм шүү. Тийм учраас чи чөлөөтийн зааланд ороод чөлөөтгөхөөр энэ гишгдөр завхлан төгсв байх энэ гүнжин баяр сайхан байна. Эдэнтэй ноцолдоод түр унаа уулцаад ноцолдож. Тэгэхгүй чи эцэс чөлөөтгөн хөндлөн. Бусад барилдаанд самбо жуудагийн хүмүүсүүд чамаа хайхад хэцүү. Гэж ингэж нэг захаа хэлсэн. За. За тэгэд тэр хүн одоо хэрэг хүлээж авсан буй мэд би хэлдгэл хэлсэн тийм ээ. За хоёр дахь нь биеийн хүч нэг юм хэлсэн. Тэр үе харин маш сайн хийсэн байл. Би сургинчд уулсан, нүдэрэ цаарсан миний тэр чи одоо бүх хүн ийм л юм хийж чадах чадвартай байх хэрэгтэй гэж байсан. Яг хийсэн байл. Тэр чадваргүй. Тэгээ чөлөө төхийн хүнтэй барилддаг гэдгийг юм ки муу хийсэн. 70 жилийн хагаар чөлөө төхийн сүхбат дүнсэн. 80 жилийн хагаар чөлөө төхийн аасхбат дүнсэн. Хоёудаа чөлөө төхийн одоо стилээр нэг удаа бүр даваж явдчихсан. Дөрвийн даванда. Чөлөө төхийн даваж явд цэвэр чөлөө стилтэй. Хүншүүд Москвагод юм уу дээ та. Тэг бид нэр даваж явдсан барилддагт бол тэгж их жоохгүй шүү дээ. Батэрд нэг үдэ чөлөөт стилтэй гээд их гэж үү. Маш эвгүй байдаг байсан. Маш эвгүй. Тэрвийн би мэдж хэлсэн. Тэрийг одоо оошоогагүй юу? Чадаагүй юу? Тэр дутгал илэрсэн дээ. Тэгэхээр энэс юу гэж хэлэх гэж байгаа нэгвэл тэр хоёр их ой төрүүлж одоо ингээд 10 маруу төрүүлнэ барина гэдэг чинь болов. Ерэн л хийхэн оюун ухаан хийхэн судалгаа хэрэгтэй шүү. Өөрөөр хэлбэл хоёр их ой төрүүлж, гурван их ой төрүүлж одоо би бодож явдаг шүү дээ. Чамд хэлчихлээ. Одоо зүйний магнат би гарна тийм ба. Хамгийн зөв эренбтэй өг. Миний үлд ямар өг гарах вэ гэхээр хоёр оронтой заагаар ус төрүүлсэн. Тэгсмөртөө 10 жилийн их ой гуру төрөсөөх шууд гарна. Яа. Өөр хүн гарахгүй. Өөр хэлбэл их ой төрөс гэж хоёр төрөсөн тооцогдсон шээ. Хоёр төрөсөн сологч байгаа юм чи. Аа. Тэгэхээр 12 төрөлчихсэн шээ би бол. Нэг дуурт. Хоёр дуурт их ой тий гуру төрүүлнэ гэдэг юм. Надаас илүү хүн гуру төрүүлнэ шүү дээ. Тэ. Тэгж байж өмнө гарах хэрэгээ. Тэгж миний дээр гарах. Ихэд гур түүнес наан одоо янз бүрийн юм хэлэр хэрэггүй. Аа. Би бол төсөс барилдгүй шүүсэн би амьд байдаг хүсэн амгүй байдаг хүсэн хамаг. Тэгээд өөрө тийм бодолтой юм. Би хойш үйдэн загчсан шүү. Тийм л өчтэй байна. Тийм байж. Та ер нь ихтэй энэ төрийн наадмын 10 төрөө хүртсэн. 10 төрөндөө ер нь өөрөө хэр сэтгэл хангалуун байдгүй. Батэрдэн авраг таны амжилтыг давтаад 10 төрүүлж ихэд таны амжилтыг өвдөд 11 төрүүлж ихэд та юу бодож ив ер нь? Оо би нэг юм бодоогүй. Би бол амжилтандаа би 5 удаа эвгүй барилдааны 4 шүүгчний юм орсон, 4 удаа гадаад явсан даад би жоохон гонцхор байдаг. Тэс батэд наруу нэг төрүүллээ гэд яг вэ? Тэнд би нэг гонцхой юм гэж үзээ. Тэ. Би өөрт нь хэлчихээс. Чи одоо ингээд 10-10 нэг төрүүлсэн нөхөө жин шиг үү. Чи жуудо барилдаан нь олимпик үрлэмтэд авчихсан. Монгол улсын нэрийн дэлхийд нэг төрөлтшгүүд чи та 10-10 нэг төрүүлээ ямар хэрэг вэ? Улсын баянаад нь 10 төрүүлсэн 11 төрүүлсэн. Чи төр барилдааг бол нэг монголын аав хөгтөл төрүүлсэн. Тэр ямар... Тэ? Тийм учраас юу вэ? Тэр яа? Хамгийн гол нь дэлхийд Монголын нэрээ гарах гэж. Олимпийн давтанд Монголын нэр гарах гэж хэлсэн. Төрийн төгөөг мандуулах гэж. Тэгэхээр
Энэс чи ургуулаа босхдоо хүн бол барилдааны агуулгад яаж ханддаг вэ? Аа. Маш том антах хэрэгтэй өхөө барилдааны агуулга. Аа. Тэгээ ер нь одоо ингээд эд үеийн барилдаа өнгөрөөд ирэхийн тагс цагт бол та ингээд шавнар билдэд. Хойч үеийн залгамж халаа бүхчүүд дэм билдлээ гэж. Таны шавнараас 5 авраг төрлөө гин. Төрийн наадмын 5 эхөөг авлаа гин шавнартаага нийлээд. Энэ тухайга нэг та хэрэглээ. Баях миний одоо бахарх шивдгийн өмнөдөр л орж ийн л дээ. Чи тэгээд чи чинь одоо барилддаг хүнө барилддаг хүнө маш нарийн юм асууж шүү дээ. Барилддаг хүн би. За тэгвэл чи өөх их суддаг зоригддаг юм байна л да. Маш нарийн юм асууж. А. Хүн бол ажил хийлээ. Нэг аймагт төсөлд 3 жил ажил хийлээ. 3 жилийн дараа ажил салагдаад явна да. Ийг аймаг 3 жил яаж ажиллах үдэ дүнних хэвчээ. Тайлан гарах хэвчээ өөртөө. Хэрэгтэйтэй бол бусдад ярих хэвчээ. Тэгэхээр би бол тайлангаа гаргацсан. Одоо энэ зөв нэг 100 жилийн агаар би ингээ гараад алдар судаан дүүдүүд зодог тайл хөндөө барилдахгүй. Аа. Би барилж. Солонд удаа. 80 настай хүн энд одоо давж яд хүн гэж байхгүй. Энд дэлхийн спортыг сонирхдаг шинжээчдүүд бол одоо бидний шоолон шүү дээ. Тэр их залуу 25 настай залуу 80 настай хүнд унжих ямар гэжгүй байна. Монголын залуу бие биелдэр хувьд ямар шин дороо байна гэдэг харуул шүү дээ. Тийм учраас вариант яхад 2 хүүхэд даваад 3-ийн даваа цолоон дүүдлэх вариант байна гэж яхад тэр юм болохгүй. Тэгэхээр би ингээд дүн шин тэгээгээ данад ицгээгээд тайлангаа гаргаад ингээд миний амьдрал одоо өөх амьдрал суурт амьдрал юм болдог гэд гаргаж зөв юм бичээд яг үнэн мөнөөр ба. Энэ дотор одоо Монгол өөх юм барилданд бол бахархмаа хэдий юм байна. За. Би 19-нд бахарх нь гэж хэлэхгүй. Яагаад? Түүнээс бахархвар юм байна. За. Би шавнараас 5 аврах төрсөн үнснээ. Тобалжины сүхват мөнхват бацуд бүрэн төгс тав. Би өөртөө магчис 6 тавар. Тэгээд нэг барилдааны бэлтгэл дасгал багшийн шавын энэ шонхол хөдөө дээд сургууль ус нуур галын күрээ зөв миний байгуулсан юм уу шүү дээ. Энэ күрээнээс 6 аврах төр гараад ирнэ гэдэг бол энэ такси давтагдах маш их. Миний 10 төрхөөс төрөхөөс хамаагүй том юм. Дахиад сүүлийн 10 жил тохиолддог нэг наадмын 5 төрөйг авсан байж. 50 жил, 60 жил, 70 жил, 80 жил, 90 жил. Одоо 100 жил болох гэж. Одоо 100 жил болох гэж байна тий. 100 жилийнхэн авдаг бол. Өгөө хэмэтгэв үү тий. Таны шавнараас та мэдээ шавнараа харж л байгаа байх тий. Шавнартайгаа нийлээд 10 жил нэг тохиолддог тэгш их байна. 5 төрөйг авна гэдэг чинь 50 жилийн эзэмшээр гэсэн. Тэгэд би шавнартайгаа хамт өөрийг оруулаад төрийн над 21 төрөйг авсан. Энэ чинь миний 10 төрөөс том амц. Бас том амц. Арга байхгүй тийм юм байна тий. Би тэргээр их бахархж явдаг. Ерэн тэгээд ахны бол 13 настай өх амандаас одоо ингээд 80 нас хүртэл ингээд сүүжихт бол нэг л бас нэ бахархмаар юм байна. Би ерэн бүх амьдралаа бүх зурчих. Санамсаргүй. Дуртай болоо яваад байж. За. Тэгээд бүх амьдрал удаа тийм бүхэд одоо их цаг зарсан. Би өөрөө өөх болох гэж өдөрсөн байна. Үндэсний баяр төрүүлэх гэж өдөрсөн байна. Дэлхийн олимпиад байрлах гэж өдөрсөн байна. Шавнар үлдэх гэж өдөрсөн байна. Бүгд амжилттай сайн болсон байна. Би өөрөө 4 төрлийн бохоор бол 4 аврагын тэтгэл үүсэв. Тэгээд ингэж барилдаан ингэж хайцгаар дүнхтэй зэрэг одоо. Наад одоо ямар нэгэн гомдох юм аа. Амдрил баян өчсөн яхаа сонсогд хүрээгүй тохиолдлууд байгаа л ба. Тэр хамаагүй. Би амдрил.
Тэгээд энэ ерөнхий овь ямар наваад үзүүд одоо би баярлаа. Юу ч чадахгүй 13 настай хөвгт гарсан. Одоо юу ч чадахгүй 80 настай хөвгөөс гарлаа. Тэгээд одоо энэ хооронд цаа яг одоо энэ амжилт одоо зүгтээ зүгтээ хангалт миний ард түмэн миний төр засаг надад хүмүүжүүлсэн. Би доктор байранд орсон валчаард нь хөвгт. Агуу их үлийг үтээлээ тийм үү? Тэгээд би одоо шинжлэх ухааны ажлыг дуусгаа. За тийм ээ шинжлэх ухааны ажил. Бүхийн барилд дээрний судалж байгаа хооронд Монгол их нэг юмыг алдаж ирсэн байх. Юу тэр нь? Одоо хүртэл алдаж байгаа. Тэр алдаа тэр хоцрогдлыг арилгахгүй төлөө би ажиллаж байгаа. Тэгэхээр олон жил тэр алдаатай өвчсөн учраас мартсан учраас Ошоогоо учраас тэр амархан дарагдахгүй байна л да. Тэг. Монгол бүх энэ бүхний байдлаа бол үгээсээ биелдрийг одоо дээдээр хөгжүүлсэн байна. Ил зоргийг тодруулж өгсөн байна. Бэлтгэл дасгал хийх төвчээр хатуулж суулгаж өгсөн байна. Нас намбыг тогтоож өгсөн байна Монгол. Бүхэн гэдэг Монгол ард түмний шилдэг хүн. Үлэг ришээч. Худлыг ярьдаг нь ноён нуруу сайтай. Ядарсан бүрэл улс тусламтха. Бас өрөвчхөн сэтгэлтэй. Күний сайн сайхнаар бахархдаг. Залуу үедээ үлгэр дүүрэлт. Амаараа хэлээд байхасад нь амьдралдаа үлгэр дүүрэлт. Ийм юм хүмүүжсэн маш бүх бол. Агуу их хүмүүжсэн байгаа юм. Тэгтээ нэг юм айсан байна. Юу тэр? За тэгээд одоо тэр сүлээ зүгтээ зэрэг би ягаад намайг чи шинж тухааны ажил хийгээд ингээд дэд доктор хамгаалаад шинж тухааны доктор хамгаалаад яваад байна гэвэл энэ Монгол бүхний бүхний төрөл бол уюунлаг, эрдэмлэг юм амарцсан. Тэр нь хоц. Тэр их сайхан ийм одоо эрдэмтэд боловсролтой тийм бөхөөс юм гэж баг ярихгүй. Аа тэр хүчтэй хүн байсан. 2 метр хүн байсан. 150-60 хэвтэй хүн байсан. Тэр чөчрөө бууз иддэг байсан. Чи юм уу? Тэр тийм тэмээ ямаа өргөсөн. Ингээд ярих болохоос биш. Оюун ухааны хувьд эрдэмлэг байдлын хувьд бол ухт юм ярихгүй. Одоо би бүх холбоонд очиад судалгаа шинжилгээний юм ярихдаа оошах. Тэр л нөгөөх зоригтай, бигтэй тэр агуу хүн гэсэн юм дургаа яваад байх болохоос оюунлаг тал руу их баг явсан. Ийм дутагдал. Тийм учраас би Монгол өх Альчих гай Монгол үндэстний үг бол эрдэмлэг, оюунлаг тал руугаа нэн үдэрж байгаа ус залах хэрэгтэй. Бөхөн холбооны дэргэд би эрдмийн зөвлөл байгуулгыг санал тавиад болохгүй байна. Бөх судлал академиг би байгуулчихсан байгаа нь бол одоо би бөх судлал академи ерөнхийлөгч юм даа. Алуу ажил гэвэл. Тэр чинь сайн дурын байгуулга л да. Ягаад ингэж байгаа юм бэ? Бөхчүүдээс эрдэм судлалын ажил, судалгаа шинжилгээний ажил маш их юм байна. 10 доктор, 2 шинжилгээний доктор ажил одоо миний зөв бичээстэй зээжинд байна. Тэгэл ирэх юм бол Монгол их бөхчүүд чинь күнс тажил нь юу гэж яах вэ? Сэтгэл зүй 10 шин ямар байх вэ? Удамшил юм уу? Нөлөөлөл юм уу? Хөдөлмөд дасгал, системтэй бэлтгэл дасгал юм уу? Бөхөлч гөлч. Нарны тусгалтай ямар холбоотой? Нарны өндөр нам тусгалтай. А төрсөн нутгийн байгаль цагууртай ямар холбоотой? Ингээд судлах юм маш их байна. Энэ үеийс орж өгөхгүй. Шинжлэх доктор хүн 3 байдığım бөхт бол. Нэг нь айлгаар хамгаалсан, нэг нь хуулийн эксүүгээр хамгаалсан.
Өхийн бэрдэний тэр олон ажлыг бол хийгдээгүй. Манай өксүдлэг тийм тэр хийж байгаа. Тэгэл би одоо тэр шинжлэх ухааны хан доктор Амгаасны бүтээлийн 3 том ном бичгээр гаргалаа. Нэг нь 80 гэдэг гэвлийн хуудас. Гурвлаа 250-60 гэвлийн хуудаснаа. 725 мэх байна гэдэг судалж гаргаж байгаа. Бүгдийн зургийг аваад энийг тайлбарын бичээрийн номд гаргалаа. Тэгээ миний одоо том гавья бас бахархлын 10 төрөснийг яриад ээж болохгүй. Тэгэхээр ерөөсөө Монгол бүхэд үр хойчд үрд өвлөгдөн үлдэх хийх үнэ төв бол энэ байгаад байна тийм ээ. Монгол бүхэн барилдааны овм ихийн чуулган судра гэдэг нь. Энэ номыг та их удаан бичсэн болтой юм лээ. Энэ номын энэ мехний гол техникэнд одоо хөдөлгөөний бүрийг зургаар баримтжуулахад тэр зурганд нь орж хөдөлгөөнд нь орж мех давтаж зургийг авахулж байсан тэр аймгийн начин үгэдлээ гэж одоо Арангай аймгийн үлдэц цомын хараат түүх байна. Тэр хүнтэй би саяхан бүхэн өргөн дотор бүх үзэж байгаа таарад жаахан юм ярьцуулаа. Тэр хүний шавын саяхан Сүхбаатарын аймгийн хартцаг сайн баяр гэдэг залуу аймаг зэргийн залтны барилдаанд үзүүрлээ. Тэгээ би асуулаа. За та яаж энэ сайн баяр гэдэг залууг ер нь бэлдэж гаргаж ирвэ гэсэн. За анх бол ингээ голын хэрэг дээр бэлтгэл хийгээд байж хэд нэг ундаг дугуй онсон хөхт ирсэн. Энэ барилчмаар хөхт харагдаад би ингээ бэлдээд явсан. Миний одоо бэлдээд явах одоо гол үндэс бол би Шонхор Биеийн Тамирын дээд сургуулийн оюутан байхаасаа Баянмөнх аваргын одоо багшийнхаа тэр гаргасан номны зурганд орж би тэр мэх бүрийн хөдөлгөөнийг давтаж ингэж зураг авахулж тэр хүний дэргэд ингэж 10 жил тэр номыг бүтээхэд хажууд нь байлаа. Тэгээ тэндээс олж сурсан юм аль би энэ хүүхдэд заасан даа л гэж хэлж ил. Тэгэхээр одоо энэ номыг одоо багш дасгалжуулах шийдэлгүй бүх хүн өөрөө үзээд энэ номоор багшлуулад явж болох нь л гэж би ойлгосон. Өгий далаа бол залуучуудын энэ шиг залууч тулсан аврах гуралтай амьд тус. Аймгийн очин суртаг юм байна. Өөрөө жижигхэн биш. Баридтаны маневруудаа тэр барид мехийг төгс гээж гүйцэх талаар онцгой авъя. Тийм хүнээр хийлгэж энэ зургийг авах. Өгий далаа бол 12 жил би энэ 3 номын зургийг 12 жил авсан. Гамболд гэдэг зурагчин байгаад. За тэгээд одоо ингэж үтээсэн. Энэ номын мехийн зургийг авах чих гэсэн үлдээ. Сайн хийдэг хүнээр хийлгэж авахгүй бол улан дахин. Удаан хоёр мехийн зураг авчихад угаалгаал тэгээд нөгөө төр аваад нөгөө төс харахтай зэргүүд ингэ бичгэхтэй зэргүүд цогсон цогх мехийг зааж дээ. Энэ дээр хөлнөөр ингэч гисэн. Дэгэтэх гэж байгаа юм уу цогх гэж байгаа юм уу? Яаж байгаа юм өдөгдөхгүй зур гарцсан бай. Тэгэл дахиад зөөр арга. Маш хэцүү. Өгий далаа ягаад үү гэж авсан юм. Өгий далаа тийм мик техникийн хувьд онцгой. Хөдөлгөөний өвсөлтөд ав яасдаг. Өдөр заримдаа би сэтгэл зовдөг байсан. Чи чанхаа яндаа шүү дээ нэг зур авах хөөхтэй унах хөөхтнэх гэж юм л дээ. Бас зарим хөөхт хоёр удаа халуураад бүсэж ирсэн. Данда хайч зүлгэндээ чулууч байгаа юм чи. Тэгс нэг өгий далаа юнээс ингэж хийх бол наадах зурагч буруу гарна шүү дээ. Мик ч буруу гарна шүү дээ. Тийм учраас энэ дээр хийдэг байхгүйгээр хамаагүй хай нэг гэдэг. Би дотор сэтгэл зовод яана. Үүнд ч надад ашигтай зөв юм гэлж байгаа. Тэгтээ энэ яана гэсгээд ингэж байдаг. Тэгээд одоо эн чин би энэ номороо бол Монголын бүхний хойч үеийг бол хэдэн нарын жил 100 жил дасгалж бол багш бай. Надад заадах хэрэггүй би өөрөө заадаг юм аа хийгээд үлдээч. Тэгж би шидэр 30 жил ажиллаж ийж энэ номыг 3 ном өгтөөсөн л дээ. Тэгэд энэ дээр бол тэр бас Монгол өхийн одоо түүх. Одоо 432 ном хэвлэгдсэн байгаа Монгол өхөр одоо миний мэдж байгаа. Тэр улсуудын санаа сэтгэлийг оруулсан. Гадаадын бөхөсөд төх юу юу хэлсэн байдгийг оруулсан. Энд бол дэлхийн олимпийн алдар тавргууд Монгол улсын аваргууд асан заанууд тайлбарлагч засуудаас 27 хүн энэ сэтгэлээ мэдсэн байгаа. Мих гэж юу гэлдэв юм бэ? Тийм ном одоо гаргасан. Тийм байл. Бас их том бахах 10 төрөлх гэж юу. За нэг айгуугаад нэг хоолоогоо засчих. Тэг аварга. Аваргаар нэг айг хэрэг уудаг та.
Оо их дуртай байсан удаа үзэж байсан. Энэ одоо худалдаанд л байдаг ариг. Таны одоо гэрээр удаа гэрийн аригнаас ер нь ямар байна? Жаахан яригт байж байгаа. Ариг бол боломжийн ариг ба шүү дээ. Аа. Зөв энийг ингэж муудахгүй савмаанд ямар юу хийж байна? Яг шингэвтер байна. Арга байж юу? Тэнгэс ууч хайрыг. Айргаар бол Улган аймаг шүү дээ. Бүхэн буйнд ч бас аймагуудаар би одоо сутдах уулгыг хийдэг юм байсан. Тэгээд одоо бас их олон газрын ард түмний сайхан ундаа бас амс жижээлээ шүү дээ. Тийм бахтаа. Ирэн бөх бол сайхан буйнд тааж шүү. Аа. Олон түм нь одоо дэмждэг, сонирхдаг, асуудаг юм аа. Зургаа хуулдаг одоо яаж байгаа юм гээд хэд хөндлөж байгаа хэрэг шүү дээ. Аврага би нэг юм асууя да. Одоо ингээд яг хөтэй бүх үздэг хүмүүс ингээд гадуур дотор бүх үздэж яваал бүх хүнтэй таарахаараа нэг мэдлэл болов нэг гар барьчих нэг болов нэг зурга ахуулчих санаатай л байдаг. Тэн дээр энэ бүхчүүд их харилцан адилгүй хандах юм аа. Нэг хэсэг нь бол их сайхан урайлах мэдлэх юм, сайхан гар хөлөөрээд мэд ус мэдээ зурга ахуулчих яваад их. Зарим нэг нь бол өөрт тоож байгаа шинж байхгүй. Тэг. Муухан толгойд өгсөн болчоо тэгээ зург хөрөг ахуулыг өлүүч чадахгүй чадахгүй яваад өгдөг. Зург ахуулдаггүй яваад өгдөг шин. Энд дээр ер нь бүх хүн яаж хандах хэвтэй юм бэ? Уул нь бол тэр чинь өөрийг нь үзэж өөрийнх нь тэр амжилт ялалтыг баясан багтдгэл хүмүүс яваад байгаа. Ер нь одоо байна шүү дээ. Энэ бүх хүн алдар гавьян төсөн юм бол нэг хэсэг юм тэрд байд. За. Бүх хүн зург ахуулах гэдэг бүх хүн одоо өөрийн таадлаараа байх гэдэг. Тэгэхээр нэг хүн тэг их олон хүн харьцдаг болохоор нэг хүн хаашиг эвддэг юм. Одоо үйс гэсэн заримдаа зург ахуулгыг одоо бодно болногоо явж явах шинж. Тэгтэн ноён нуруунд дандаа тэр хүмүүсийг хөндлөж явах хэрэгтэй. Тэр зург ахуулгыг элдүүдэйд юм хэлээ явж ягаад санаа сэтгэл нь өмч овсон ч байж болно. Тэр хүний үндсэн ёс суртахуун ч байж болно. Ааш харан шинж байж болно. Гэхдээ л улан төвөнд сайн сайхан хандаж улан хүний тэр сайхан сэтгэлийг хөндлөж явах хэрэгтэй. Ерөөсөөр тэр бол гол хүйлний байх хэрэгтэй. За нэг ахуулахгүй гэдэг юм янз бүрийн юм таардаг л байх л да. Тэр бол хөн болгоно, адилгүй хүлэг болгоно, жороогүй гэдэг чинь. Гэхдээ төвчээд би бол төвчээл ямар ч ягоосны хөөгцөх бүт тэрч байгаа давхуулын хөөгтэй. Тийм хүн байдаг. Аа. Заа дэр тийм байдаг юм бач. Тэгээд би одоо танд та энэ номон дээр нэг би нэг юм асууя. Та нэг дад тав чихэн хариулт өгөр. Хоёулагийн нэвтрүүлгийн цаг бас хязгаартай учраас их хурд ярил амжихгүй би бас асуучмаар хэдий юм байна. Хагас 100 жилийн ганцаарлал миний ялалт гэж энэ өөрийн одоо сайхан номоо та нэрлсэн. Ингээ энийг хүмүүс яагаад ингэж нэрлсэн юм бэ? Ингээ танаас ингээ асуухаар таны хариулж байгааг сонсохоор би ер нь амьдрал дээр ч тэр бүхэн дэвжинч тэр ганцаарсан хүн дээ гэж хариулдаг юм билээ. А тэгтээ ингээ таны энэ төрөөс сайрлсан энэ цол шагнал одоо энэ зүйлүүдийг ингээ харахаар та улсын наадамд хоёр үзүрлээд арслан цол авч ич. Нэг төрүүлээд аврах цол авч ич. Хоёр дахь нь төрүүлээд дархан аврах цол авч ич. Тэгэхэд мөнхө таврга бол спорткад барилдаад төрүүлвэл арслан өгнөгчөөд өгөөгүй байна. Улсын наадамд төрүүлэхэд нь арслан өгч ич. Нэг төрүүл. Хоёр төрүүлэхэд нь авраг өгөх ёстой байтал авраг өгөөгүй. Бүгд найрамдах Монгол Ард улсын хоёр удаагийн арслан гэж цоллуулаа гарч ич. Гурав төрүүлж ич авраг болч ич. Гих жишээ нь ингээ харьцуулаа харах. Тэгэхэр энэ төрийн болоод ард түмний хайр гişиг танд их л өгөөмөр байсан юм шиг байгаа. Чухам таны ганцаардлалт то юунда мэдрэгдсэн юм бол та гэж би боддог юм. Яг зөв. Наадах чи за нэгдүгээр тэнд хариуцлах бол энэ хагсун жилийн ганцаард бол зөвхөн бөхөш. Чи өнсөн байна. Зөвхөн бөхөш. Энэ бол амьдрал бүх амьдрал өнчмөрөөс ядуурч байна. За тэгээд дэлхийн олив аврах шалруулах тэмцээн янз бүрийн нас хасагдж байсан. Би зөв самбоордын дэлхийн аврах одоо очиад алтан медаль авна гэж ихтэй хасагдчихжээ гэж явуулдгүй. Тэг. За тэр 5 удаагийн тэр барилдаанд би бас ганцаарчлаа байсан. А тэгээд ер нь хүн бол ганцаарддаг юм шүү. Түүнд бүүж өгч болох. Ирхэн зорсонд ганцддаг хөрдгийн шүү гэдгийг хойш үйдэ мэдүүлэхэд энэ гацгийг тавьсан байна. Тэ.
А кім болов ирин ганцаардлаа гээд сэтгэл санаагаар унаад ажил хөдөлмөрөөс ухраад бодол сэтгэж мөрөөдөж явсан зүйлээ хаяад ингэх явдал байж болохгүй. Ийм юм чи амьдрал дандаа тохиолддог юм аа минийг. Чи энийг давж яв. Ахын давлаа. Ингэж давлаа. Надд бол одоо хоёр юм одоо өрс зүрхнээс гарахгүй бутхулганд үйлдэг хоёр юм байдаг байхгүй. Юу тэр нь? Нэг сая гэлдэв. Над унсан хөөхд босоод чиний давх яах вэ? Авчин байхгүй шүү дээ. Тэр бол насан турш одоо өдөө насан турш бодогчлоо. Нэг нь миний аав нас болсны дараа би 10 настай хөөхд. Миний ах 15 настай хөөх. Хоёр эрэгтэй хөөдүүлднэ дээж шүү дээ. Тэгээд би нэг өдөр ламаа хөт гэдэг газар ирсэн айлын хөөд барьж бүгдээ хаяад. Тэгээд манайх тэр ламаа хөтгийн дээд 2 км газар бүгчсэн байсан юм ээж. Тэр ээж ламаа хөтгөөс усаавад ирэхдээ би 2% усаавад явж ахгүй дээ. Тэгсэн над унсан тэр хөөгтүүд ирээд над эс шарацаад миний ус руу эсгэв. Ингээ хайчих юм. Тэгээ шаргаан сург гэдэг тэр үед нэг хүн байсан морьт ирж тэр хөөтүүд өхөж загнаж тэгээ би ээж дээрээ хэлээд үүллээ. Үүллээ. Гэтэл маргааш өглөө миний ах нэг айлын гэр одоо гэрийн бүрлэгэн гэдэг юм л да. Айлын гэр тааруулдаг найр байсан бол чи манайхыг ойр дотно айл. Тэгээд ээж зав очиод яах вэ? Хөгшин минь одоо ингэ очисон. Би нэг найр жоод яах вэ? Миний хөө очиод иргэд ах тэр шин хур хоньяас дээд хийж өгсөн цоо шин дээд юмсгэд явуулсан байна. Тэгэл орой хөрөөд ирсэн шээ. Тэгэл өгдөө нуусан чинь чөдөртөө хоёр моринд ах өгдөө нэр өмтөд хөөхд байж дээ. Тэгэл хоёр мориндөө явцсан байдаг. А дээлээ сайхны эвхгээд арагд хийчихсэн байна. Тэгэл ээж баяжсан гэж. Гэхдээ миний хөө одоо найрын дэвж ирчихээ дээлээ сайхан эвхгээд арагд хийж хувцас амдаг болж байгаа юм байна гэд. Хувсын өсөхтэй зах мах суугаа бүгд ураач. Тэгэд морин чөдөлтөө юм ороо аваад ах гүрээд их ээж ий яасан юм дээ гэсэн чи. Өсөлтөл айлын гадаа барилдаа муссан юм аа би тэгээд баахан усуудыг давчихсан. Тэгээд залуучууд уурлаад надыг зодоод дээд юм уруу хайчихсан. Тэгээд ээж утхан хөөхтүүдтэйг дээдлхүүлээд өнчи өрөөсөө дууд ирж яадаг. Түүн ахгүй дээд оруулаад ирж яадаг. Миний ээж сэтгэлээ үнсэн байдгүй. Гэрийн сүйдэр цуугаад чанга дуугаар орьед үйлчээсэн. Тэр ээжийн тэр үйлчээсэн юу бол одоо хөртсөн сонсогддог. Энэ хоёр бол үнэхээр хүн үзээд өнгөрүүлсэн хүн ярихд юм болохоос хэцүү хүн тохиолдог. Ганцаарч юм, ганцаарч. Бүр ахтаа ээжтэй ганцаарч. Моёжигийн хөрөвдөж юу тэр үед та? Их хөрөвдсөн. Би энэ сүйд одоо хотны цайны үе юм бодхолгондоо үйлдэг бас. Яг одоо ч үйлвар л ягтай олон дахин ярьсан учраас гайгүй. Тэгээд тийм айхтар байдаг юм аа. Тэгээд энийг давхаас өөр арга байдаг, өөр арга байдаг. Энийг давхаас өөр арга байдаг. Тэгээд даваад гарсан юм нь ялалт байна шүү, тийм ээ. Даваа ярьсан нь гайхамшиг болдог. Аа. Тийм байж. За, орлогийн баян мөх гэдэг хүн дан ганц Монгол үндэсний бохоор барилдсангүй. Бас дан ганц чөлөөт бохоорш барилдсангүй. Бүхийн дөрвөн төрлөөр барилдаж дөрвөлөнд нь авраг боллоо гэж. Бүхийн чөлөөт барилдаанаар дэлхийн авраг, бүхийн самбо барилдаанаар дэлхийн авраг, бүхийн сонгомл барилдаан гэдгээр Аз ТВ-ийн авраг, үндэсний бүхөрөө Монголын дархан авраг. Нэг хүнд одоо багтамгүй ийм их амжилттай та яаж бүтээсэн юм? Нэгэнд бүхийн одоо төрлөөр орсон юм бод бүхэд байдаг бүх юм хийх чадах хэрэг. Би одоо бас таны мэдхгүй байли. Нэлээд сайн шүүгч шүү дээ. Улсын авраг үндэснээ өхөн улсын авраг, залуучуудын улсын авраг үндэснээ өхтөн ерөнхий гэж хэлдэг. Олон улсын
одоо дэлхийн бүх холбооны нэгдүгээр зэргийн шүүгч. Өөр Бухаристд болсон дэлхийн университетд одоо шүүгчний одоо шалгач дэвжээний ахлах шүүгч байна дэвч. 82 онд Шиндэйд болсон АТВ-ийн тоглолтоор шүүгчээ шалгараад дэвжээний ахлах шүүгчээр миний нэр дэвч. Тэгээ дөрөв дөрлөөр аврагдчих одоо сүйл нь Монгол өг. Монгол өхий зогсолт биеийн тэнцвэр, мех хамгаалдаг чанар, өрсдөх чадвар, баяц энэ бүх юмыг зөөрийн бол. Самбо Монгол өх хөрилдөг хүмүүс самбо баридаа хүнд ялагдах юм шиг үнс өг. Чөлөөт баридаа кичүү. Тэгтээ Монгол өх тусалдаг. Чөлөөт. А сонгон баридаа бол бүр хэцүү. А энэ амаргүй баридаа. Энэ бол Монгол дэлхийн бүхэн ууган баридаа. Тэгэхээр энэ дөрвч хоорондоо холбоотой юм. Бүхний төрөл болох холбоотой биеиндээ шүтлцээтэй. Жохон жохон өөр юмтай. Жохон жохон бэрхшээлтэй. Тэргийн түүгээ давчих. Тэгвэл бүхний нэг төр бүх энэ гайхамшиг. Танаас нэг зүйлийг асуухад өөрөө их барилдаж явсан хүн. Хүүгээ барилдууллаа, хүргэнээ барилдууллаа, энэ хоёрдоо багшллаа. Хүү хүргэн хоёр төрийн наадмын төрөө үзүүрт хоёр удаа үлдлээ. Энэ мөчид та сэтгэл зүй ямар байдгийм бай? Энд өдөө яаж тэр наадмыг үзэж байна? За, эхний наадамд 200 үлдсэн. Би хэн төрөх наад падди алах би бөөм баяр. Миний хоёр шав, миний хоёр хүү ингээд үлдэж яадаг бөх юм над яас их хуйзээ хайрсан юм бэ гэж бодож байсан. Гэнэ давх тухай би юу ч бод. Хоёр тогтой үлдэхт бол би яста урах гарах газараа олж чадахгүй. Эсвэл яадгаас мэдхгүй. Цэнгэл төхөөрөлд байж ясна би яод. Аюул бол дууд юм хэлж магадгүй. Тийм ч холдсон. Гэртэ ойрхон байсан да манай гэртэ оргуу зургтаа сагаад үдсэн тэгээд. Яагаад ихтэй зэрэг энэ бол сүхбат төрүүлэх юм бол авраг бол. Үеийн бөхчүүдийн дээдтал эрин бэдэл. Гандаг төрүүлэх ардслан болно. Удаа байж байгаа солноосоо ганцхан хүний үрдөө. Ийм барианттай. Адийн сонгох юм бэ. Би адийн сонгох юм, тэр хүмүүс адийн сонгох юм. Тэнд барилж байгаа хоёр хүний чинь би дуу чавсаар юм ярьж болохгүй. Ийм байдал төрсөн. Маш хүнд байдал. Маргааш нь одоо нөгөөдөр нь манай гэрийн амьдралч хүнд байдалтай байсан. Тэгэл яг хөө амьдрал жолоод л аваад ийм болоо. Ам ихний тухайд би бас танаас нэг юм лавлаад асуучмаар. Цэрэн догт хаврагтай 87 онд үлдэхдээ яасан барилдааны тухай цэрэн догт хавраг тэр Монгол толгойн 100 эрхэм гэдэг нэвтрүүлгээр ярьж байна л. За аврах бол намайг. За жи одоо төрүүлэгч нь уугасаа гарцаа байхгүй. Чи харин хөгшин хүнтэй. Хөгшин хүнийг яран хаяад яах вэ? Аа сайн хоёлоо сайхан тогтон байж байгаа тэгээ чи хай. Гэж хэлчихэд намайг залдаад одоо ингээд ард гараад ингээд намайг хайсан. Тэгээ би өөстө зодё зодож болохгүй, ойлё ойлж болохгүй, хараая харааж болохгүй, яаж ч болдгүй юм билээ гэдэг ингээд хоолоогоо зангируулаа ярьж байсан. Тэр юу нүний юм аврах. Тэр үнний хувьтай. За. Тэгтээ би ингээд үзүүлдэд би яг л очив багш өвийн барилгатай өдөөч. Аа. Шигшээ өвийн би дасгал зүйлг шахах. Тэр энэ доктор тамирчин байсан. Аа. Москвагийн одимт авч оруулж ирсэн. Тэгэхээр за чич нэлээд хөгшин хүнтэй үлдлээ да. Кэри унах юм бол шивчих болох юм да. Заавал аяих хэрэгтэй л байдаг бах та. Гэж юу ингэж хэлсэн байхгүй. Тэр ягаад тэгж хэлсэн юм бэ? Хашрын мөнх хотоос сурсан юм л да. Хаши бас нэг чөлтөм сүрэн гоош нь тэгж хэлдэг хүн байсан шүү. Ам мэг гэж төрийн очдог намтай байд юм. Күн өрхтөө нэг юм хэл. Күн анхаар сарин дийм күчин зүгэлдэг юм. Тэгээ мөнх төг хэрэгжүүлдэг юм байхгүй. Тэгээ би тэрнээс бас сурдсан байгаа үү гэж яах. Тэгээд тийм үг ярьсан. Тэрийн сүлдэн сэрэн тогтох хэлдэг юм гүнээрээ юм би унууд яаж гүнээс. Энэ настаг өнтөө үлтшгэр яана гэж би юм бодсон. Гэж. За мих болвол яасан мөхтэй зэрэг бол би бол бүрэн хуурсан мэхээр бол.
Бэлтгэл сургуульд хийж яхад Баянмөх ямар вэ хтап чагаа гэдгийг тагнуулахар тэрийн тогтохгүй явуулсан байсан. Манай амар бэлтгэл бааз руу тэр хүний бий байж байгаа. Тэгээ тэр хүн харж яхад нь би 25 удаа би хайд бодлон давгдар шижээд нэрт шүүдгээр халдтгаа дайраа дээр заглалт тусаад босгочираад хавзуулгаа шүүдгнээс давх утгаад хаяад байсан. Хаяад байсан. Тэгээ тэр хүн бол тэрэн дотох за хад зутх мэгтавт шээ. Аа. Шүүдгнээс зүүн талаараа хад зутх мэгтавт шээ. Тэр хэдийг алах гэж тэр мэгээр. Би зоч хийдүү. Тэгээд би наан балдан дээр юух их би татж авчраад босхон. Өөрөөр хэлбэл татаад дэгэтхээр авчирхт бол хамгаалдаг ганцаарга бол дэгэн дээр сууд дарддаг байхгүй. Тал руу сууд дард. Тэр үрийн босхогтой зэрэг тэнцвэр байх. За ийм юм бодосруулаад миний тэр босхоонд бол өмсөн. Тагчханд орсон. Аммэгтуда бодлого нь өөрчлөгдсөн. Тэгээд зэрэн тогтохтойг чихэлэх үндэстэй. Өөрөө бол өөртөө яаснаж мэдэхгүй л юу. Тэгээд би энэ дээрээс ингэж бодсон яваага. За одоо хорвоо дэлхийд юм аливаа юмд хэмжээ хязгаар бий тийм ээ. Баянмөх гэдэг хүний гэрүүлд энэ дээд тэнгэрээс үт юм бурхан одоо хов заяа байдаг юм. 10 төрийн наадмын 14 заяач. Хэрвзээ аварга царин тогтох аваргад ам их хийж тэнд хаяаггүй бол ган тогтох гард нэгч болов төрүүлэх байсан болоо гэж би боддог. Үгүй яаж мэдэх вэ? Яаж мэдэх вэ? Бид энэ юм сүлэгдэн өн чанар чи цугийн нээж чадаагүй байгаа юм шиг. Би бас тэр юу төч төстэй юм боддог. Би бол яг хүн тэр ам их болов тийм юм хэлж ил байдаг тэр их тоохгүй л дээ гэж ойлгож байгаа юм л да. Тэгээ шийдвэрлэх юм зүгээр би энэ 10 төрүүлэг бол ган тогтох ус нэг төрүүлчих байсан байж болдог шүү гэсэн юм өгч. Тэгэд манай мөхчүүд ирээд аймгийнхын нутгуусных ирээд а төрүүлэх байсан ган тогтох гэдэг ингэсэн. За за та нар юу мэдтий. Надаас л болж ихгүй юм шүндэлтэндээ шүндэлтнээс л болж ихгүй гэж би. Юг шүг юм таарахдаа би л одоо нэг төрийн орчих гэсэн үг энэ төрүүлэх байхгүй. Нэг л төр хичнээн төрийн хүн зон хувьзаа яа энэ юм шиг өгдөг юм. Тийм байж. Гэж. Тэгээд юм 300 гэдэг 300 усан арслан болоход бол дархаврах хүний хөөхд 3 төрийн наадамд эндэрлэр 3 гарсан. Шонхор цод аваад хөөхтэмээ төрүүлээд гар дөрөв гарлаа. Их юм шүү дээ. Хаан байна тийм юм. Тэгвэл та бас тийм юм боддгол байж тийм байх. Боддгол байсан. Аа тийм байж. За ингээд одоо тантай барилдж байсан үеийн одоо таныг залгаж гарч ирсэн сайхан аваргуу тэгээд ингээд бурхны орондоо мөрлсөн хада аварга жишээний байна. Одоо энэ хада аваргыг бид барилдаал гараад ирж ихт энэ Баянмөх дийлхэ байгаал ер нь шороо орон руу явуулсан гинлээ гэж ард түмний дунд ийм яриа байдаг байхгүй. Би одоо хүүхэд байхаас л ийм сонсч байсан. Тэгээд одоо энэ дэр нэг юм хүмүүс сайхан зүг ойлголттой үлдээсээ үнэхээр тийм байдаг юм уу, үгүй юм уу гэдгийг одоо өөрийн тэн амнаас энэ олон түмэн сонсоосой л гэж би хүсэж байна. Тийм. Хада бол намаа хайх ямар юм төсөөх. Би ийм сонжиж юу. Тэгээд дугаар нэг сонгуулийн барилдаа нэг хоёр барилдаанд багшаа барилдахдаа төрүүлж гээсэн би. Үлдээдээ. За хада эхлээд шоронд орохтой бол бид байхгүй би байхгүй бадаад явсныг төрүүлээд шоронд. За сүүлд нь 86 онд би Москвад усын хад барилдаг байх хада төрүүлээд намайг Москвагаас хүрээд ирэхэд бол хүчгийн гэрээ баригдаад яза одоо сонсох бэл болцсон байна. Би хоёр удаа төрөж өөр байдаг байгаагүй барилдаагүй. Хоёр удаа ял авахт нь би Монголд байгаагүй нэгдүгээр. За гурав дахь нь бол би ерөөсө Хадбаатарт унах ямар ч үнэ шүү. Хадбаат намайг хайж чадахгүй юм байна. Жинтэй бихтэй нөлөөч гэсэн би бол дуртай болчихсан байж. Хадаа бол байцнуух. Гэхдээ би бол тэр үед хүнээс дуртай байцсан байж яваад өмд хүн байгаагүй. Тиймээс энэ үл зохиомл тараасан яриа цуурхал. Дөнгөсөн тийм юм бидний бий баг. Тэгэхээр дахиад ганц нэг юм асуумаар л байлаа. Гэхдээ одоо цаг амжихгүй бол байли одоо.
олон хүн ардгуулдаг. Тэглээ. Би яг одоо яач юм да. Төрийн 100 жилийн ой гэж их том баяр наадмын босгон дээр нэвтрүүлгийн маань хамарт домрилн саатаж сайхан ярилцсан аврагдаа их баярлалаа. Тэгээд би олон зүйлийг асуумаар байсан боловч бас цаг хугацаанд баригдаад амжихгүй нь байна. Тэгээд ер нь ирээдүй болсон залуу халуу бүхчүүдтэй шавнартаа энэ Монголынхон олон сайхан зодог хүмүүстэй залуучуудад та ер нь ямар сургаал айлтмаар байна вэ? За яг уу энэ ихэнх хөгчүүд биш гэсэн надаас бүгд хэлэндээ битгэл болохдаа санки гэж тийм ээ. Тэгээд одоо бүхтэй үнэн чөө яндуу сургаал их байх л да. Тэгтээ би энэ Монгол өхийг насаараа барилдаад юм бүх гэдэг соёлыг гадаа дотоод энэ соёлыг эзэмшээд дэлхийд одоо тэргүүлэх хөгчүүдийн тоонд ороод Монголд одоо тэргүүлэх даваргуудын тоонд ороод ингээд байж байгаа нэг л юм мэдлээ шүү. Энэ оюундаг байгаараа, эрдэмлэг байгаараа энэ бүхний барилдаан одоо ингэж л одоо авч явах хэрэгтэй юм шүү. Оюундаг байх, эрдэмлэг байдаг чинь бүхийнхэн түүхийг явах хэрэгтэй зүй тогтлыг сайн таних тэрүүтэйгээ нэгдэж хойч үеийн тэрүүндээ хавсаргаж ингэж одоо хүчийн нэгдэх хэрэгтэй юм шүү. Ингэж мэдсээр та нар одоо бүх юмд оюун ухаанаа л уртан барай гэж яваа. Уулсан ч ухаанаа мөрдө яадаг үү дээ. Айсан ч ухаанаа урда. Барилдсан ч ухаанаа урда. Идэж уусан ч ухаанаа урда бодож. Дандаа ухаан урда явуулаараа. Хожигдсан ухааныг хүндэрлэгт нь ухаан тооцдог юм шүү. Гэнэ ухаан урда байдаг шүү. Барьдхаас түр ухаанаа шавах. Зодтхоос түр ухаанаа шавах зүйл юу? Ийм л дээ юм би хоч ийж дээ да. Эцэгтгэлгүй засвар бай. Захмар бай. Тэ. За баярлалаа аврага ингээд одоо тэр залуу насандаа дайн дэлхийн дивжэнийг донсолгож явсан. Монгол бүхийн дивжэгийг эзэгнэж явсан. Хүүхэд ахуй насанд үлгэр домог мэт санагддаг байсан тэр агуу хүч даврах нэвтрүүлгийн маань хоймор морилн саатаж ийм сайхан яриа өрнүүлсэнд их баяртай байна. Тэгээд аврагдаа одоо урт насалж удаан жаргахын эрүүл өргий 100 жилийн одоо цодгоон тайлах одоо яслоо. Сайхан тэмдэглээрээ Монгол бүхийн босоо цагаан хэмэр одоо өнөө мөнхөд эвэж явахын эрүүл өргөё. За баярлалаа.